Instagram дээр ингээд voice show-ны тэтэн ганы ялагч үү gives a fuck яг энэ. Би тэгээ top 5 юм. Top 5. Yeah. This actually always interests. Миний хөш таа. Тэр эргээ бодохоор hip hop бас яг хүний арилцааны урлагч юм шиг. Аа. Аа, нэг юм. Тэр цугаад байсан шууд. Бүгдээрээ сайн байцгаана уу? Shiboy CJ from Punk and Draft. Тэгээд та бүхэндээ M-Music-ийн подкастер уулзах гэж байна. Тэгэхээр энэ хүү подкаст маань за урлагийн ослыг гэдэг гоё аяны хүрээнд явж байгаа. Тэгэхээр энэ хүү аяны хүрээнд одоо яг M-Music дээр байгаа уран бүтээлчд маань одоо та бүхэнтэй энэ хүү подкастер ээж дараатайгаар уулзах нь байна. Тэгээд дараа дараагийн зочдыг та бүхэн бас харах байхаа. Тэгэхээр одоо энэ хүү подкастыг Speedy та бүхний мэд Speedy битээ хөтлөө явуулах болно. Тэгээд өнөөдөр анхны дугаарт маань тавтаа морилно. За манай анхны зочдоор одоо миний баян гарталт хөрөлцөж ирсэн Sex Sagan Bogd. За мөн Арман 2 ирсэн байна. За бас Dynamic Duo гэжэлж болохоор 2 маань хөрөлцөж ирсэн байна. Тэгээд өнөөдөр бид нэр хөгжмийн ертөнцийн талаар ховж ярихгүй. Нөгөөл нойрын уран бүтээл юу болж ийн гэдэг талаас нэг ярихгүй байх их чинь. Я мана ко-хост маань. Хоойин сонирхол юм уу хүмүүс тэр болгом мэдгүй ярьдгүй гэсэн сэдвүүдийг сүхэж яривал илүү сонирхолтой ах болов гэж бодож байна. Тэгээд дээрээс нь сая Арманаас асуусан Арман ерөнхийдөө л ерөөсө тэгэж хөтөлбөр мөтөлбөр юм уу юмд орж байгааг юм байна те. Тэгэхээр айтинг бас айгуу гоё байх болов гэж бодож байна. Тэгээд илүү юм мэдж авах бах. Үлгийн main sponsor Sprite Heat Happens Stay Cool гэдэг өрөөтгөр энэ намар та бүхнийхээ хамгийн ойрын дэлгүүрэд таа. Хурж байгаа тэгээд Sprite маань байна. Бид хэдэд нөгөө энэ подкаст хийх боломжийг олохлээр жиг жигөөс гаргаж өгч байгаа. Жиг жиг маань Монголын анхны стриминг платформ гэж явж байгаа. Тийм байна. За тэгээд хэдүүлээ ерэн зохиолтой. Би бол дургуутсахгүй л Арманыг бас Арманаас жоохон ягаад явчихгүй танилцуулаад гэх юм уу те. Одоо танихын хувьд бол таних байх. Гэхдээ одоо арай илүү. Одоо Арман гэдэг нь stage name эсвэл бүр яг жинхэнэ. Арман гэж жинхэнэ нэр. Бахтанбек гэдэг нь болохоор Бахтбек баг. Бахтбек гэж манай аав нэр байхгүй. Аха, яг овгийн юм байна те. Бүтэн нэр. За сая жоохон алдаатай дуучлаа очлаа. That is funny. За жоохон biography явчи. Одоо ер нь би хамгийн анх Арманыг бол нөгөө Тайванд байсан уу? Тий. Би нэг юм дээгүүрээ нүцгэн orange bee нэтэ байлаа тий. Тим нэг клипийг үзчихсэн. Тэгэл яг тэр клипний vibe бол надад амар таалагдчихсэн. It's bad as divine I'm too sided. Don't trust. Яа тэ яг нэг юм чөлөөтэй яг нэг тийм new wave одоо юу гэдэг нэг заавал тэнд юм гангалахгүй ч юм уу те эсвэл rap гэхээр нэг юм харанхаар уцумсх гээд байх тийм байхгүй яг нэг юм чөлөөтэй орж ирж байгаа хэвчээс байхгүй. Тэний хоёр тийм харуулдах харуулцтай байж гэдэг ч юм шиг те. Тэгэхээр тэр хэдэн онд лээ? 3 жил юм. 3 жил юм. Ойтон байсан уу те? Тий. Ер нь тэгэхэд хип хоп хийж гисэн үү? Хит игээд эхэлсэн байсан юм уу? Жил 2 жил болчихсон шүү дээ. Тэгэхээр ер нь 4-5 жил юм байна тий. Тий, одоо л нэг 5 жил. Хипхопи одоо жишээ нь Speedy Bit2-ийн хипхоп дуртай болсон шалтгаан бол ерөнхийдөө ойрлцоо шүү дээ. Барьны ахнараас анх сонсоод Tupac Biggie гэж юу гэдгийг сонсоод I Stop Them Bank явж исэн. Чиний хувьд одоо яг хипхопыг хаанаас яг анх шүүрч авсан бэ? Би яг анх нөгөө бүжиглдэг байсан баг. Хипхоп бүжиглдэг гэж байгаа л тэгж орсон доо. Тэгээ бүжгээ болол гадаадд очиод нэг сургуулийн тэмцээнд орсон чинь шууд тусвалцсан баг. Бүжгээрээ яа? Тий, бүжгээрээ. Тэр үртэл мэрэгжлийн бүжгч юм болно гэж боддог гэсэн юм. Тэгснээ хусуулснаа шууд билцэн. Би тэгэхээр тэрнээс ш бүжглэв. Тэгээ за өөр юу их үү? Рэпер, заас рэпер болчихдоо. Ер нь бол үгүй хипхопыг нэг элементээс нь
дандаа ордог тийм хүмүүс DJ гэсэн чинь бид нар бол чинь панк дээр бих бүгд бүтгээс нь орж ирсэн. Speedy бол одоо яг MC боёо. MC graffiti байт. Тайд үсэн. Тэгсэн би зөвхөн юунд дээ зөвхөн paper pencil гэл яваад байдагсаа хан дээр үрсээ зурх боломжгүй чаддаг. Тэгээ нөгөө orientation амар хэрэгтэй шүү дээ. Тэгэнгүүт угаасаа ямар ч orientation байхгүй цацж буцхлаар. Тэгээ ерөнхийдөө дэвтэр дээр айгүй их обзор гэлж бичдэг юм шиг. Гэхдээ чамд яг inspired болсон анхны артист чинь Jake Cole юм уу та? Jake Cole юм уу? Jake Cole гэдэг. Бүжиглдэг байхдаа одоо ингээд нэг тийм бүжиглж болохоор hip hop бүжмээ шүү дээ. Biggie ч юм уу амар бүжиглдэг байсан тэрэн дээр. Тэгээ яг Jake Cole-ыг олон гот бүжиглж болохгүй hip hop бүжмээ гэдэг байхгүй юу? Дээр нь бүжиглж болохгүй. Гэхдээ ингээд таалагдав. А тэнгууд энэ яг artist, hip hop artist, you know, artist хэр юм бэ да. I want to be like him гэж бодож байгаа. Тэгэж орч Jake Cole мөн л та илч. Sex таам бүгд юу? Арай товчод sex. Sex гэж дод зүгээр үү? Зүгээр хүн бодсон sex гэдэг чинь. Бүгдээ. Аа, ер нь бол мухан тий. Тулж одоо л нэг дото зүг тоосноос биш яг тулж баг ганцлаар лж гэсэн баг тий. Тийм болохоор яг нэрээр нь дуудж мод жамжааг байгаа юм бэ тий. Sex sex. Сексиг инспирашн авдаг артист. Яатлаач Jake Cole бас хөтлж оруулсан гэж ойлгож байгаа юм байна. Яг Jake Cole 2015 онд Америкт очивол Cole сонсоол. Дайм бүр хипхопч бүр ийм гоё юм гэсэн. Бүр ийм гайхалтай юм. Би бүр анх бол бүр ингээ гайхажсэн Cole. Үг мүгин тэ Love Yourself сонсоол. Оо юу. Ямар аим дүн чөтө философч юм уу юу галаад байна те нэг юм анкл фигюр те миний одоо авга ах махч юм баг те тэл Jake Cole-ийг сонсоод окей за энэ л юм байна гэсэн чи тэр үчи нөө beats гэдэг application message те beats гэдэг юу шиг Spotify шиг тэр хаагдцсан шүү дээ тэгсэн чин тэрнэр 7 нэг өнгөө ирэх байсан гэсэн чин Jake Cole-ийг сонссон чин Kendrick байсан баг те Jake Cole-ийг сонссон чи шууд араас нь good kid message яваад тэг good kid message-ийг бүтэн сонсож байгаа. Тэгээ сонсож байгаа. What the fuck гэсэн юм бэ? Амдрал төр чихтэй нээж байгаа ш. Тэгэхгүй бол энд бол ингээл тээ Монголтаа бол юу гэдэг нь Vancouver ч юм уу гэлгэх бөө Mopazit гэдэг бүгдэн сонсож байгаа ш. Тэгээд яг очгоо төр чин дахиад нэг өөр бүр шал өөр. Шал өөр тээ. Одоо яг бодитор бол жишээ нь тэр хүмүүс чинь бол хамаагүй илүү хүмүүс байгаа ш. Тээ. Одоо манай Монголын рэпрүүдээс бол илүү Titan гэсэн үг тээ. Манай Монголынх муу гэсэн үг тэр нь биш л тээ. Тэгээл яг Jake Cole ч юм Kendrick Kendrick сонсоол. Тэр хоёрыг анх сонсоол. За за окей. Хип хоп гэж бол бүр аимштай зүйл. Гэхдээ яг тэр үед өгдөлн мөглөн гэж боддог байгагүй. Өгдөлдөг болох гэж удсан шүү дээ гэж. Тэр үедээ сонсоод бүр туртаа болоод орхосоод пайратлж альбом татаад. 280 гигабайт альбом татсан. Компьютер дээр. Ослоо амар цогт болсон тий. Тий, тэгэл ерөөсөй хамаагүй. Тэг яг тийм нэг хоббит хүмүүс үүдэж шүү дээ. Ер нь байлгач тийм. CD зөвлөж байгаа юм шиг арай дижитал хобби юм ааши. Тий, одоо байхгүй. Тэр альбом бүгдээр байхгүй. Би яг Jake Cole-ийг ах бас бидэд яг нөгөө нэг 12 оны XXX-д нөгөө нэг шинэ артистууд гарахад яг Kendrick, A$AP Rocky, Joey Badass энтэр гарч ирж байх үед угаасаа яг хажид Jake Cole-ийн нэр явж исэн л та. Гэтэе яг хөө би нэг амар анхаар сонсоо. Гэтэе миний гайхад идэв яг хоёр фэнээс нь асуучаад эхэндээ арай ийм одоо юу гэхийн нэг жоохон ийм өслийнээс доошо тий. Одоо би сонсогчтой ямар байхыг бас мэдэхгүй байгаа учраас эл бол appropriate яг хичээж юм л та. Тэгээ тиймэрхүү дунууд гаргадаг байсан. Дараа нь амар serious-ны болсон. Илүү оо гүн ухааны те. Энэ шилжилтийн талаар яг фэнүүд нь гоё тайлбарлаж чадхгүй л гэж хараад байна. Би бол ингээд захын үнийн нүдээр харчаад байна шүү дээ. Энэ хүн эхлээд бүр бүкс дуулж ирсэн аа. Яагаад гэнт ингээд reel болоод байгаа юм болоо гэдэг нүдээр хардаг байхгүй юу? Тэгээ та түр workout энэ төр гэдэг. 2010 оны. Тэр хэд. Гэхдээ тэрнээс өмнө Jake Cole анханасаа л ер нь үнэ толтгүй юм байсан. Аха. 3 микстэй. Дээр үе микстэй. 2007 оноос 2010 он хүртэл юм уу? 2009 он хүртэл юм уу? 9 он хүртэл 3 микстэйп гаргаад тэр 3 микстэйп бол. Нөгөө Jake Cole-ийн кейс чинь юу байхгүй юу? North Carolina тэндээс гарсан rapper байхгүй өмнө. Яг Америкт гарсан rapper байхгүй болохоор тэр нэг өрмөц. Тэгээ бас mixed ч гэдэг. Ааха. Тэгсэн мөртлөө их сургууль сурдаг мөрд. Ийм rapper, сонин rapper. Тэр дуунууд нь жоохон mainstream руу breakthrough хийж одоо нэ make it out the hood гэдэг утгаар тиймэрхүү дуунууд хийсэн гэж байна. Тий, одоо тэр дуунууд нь pop орчихгүй, lights please workout гэдэг. Тийм үү тэдний яг нэг sexy-ийн талаар. Тийм үү үстэй. Jay-Z-тэй contract хийхээс өмнөх бүтээлүүд гэж ойлгож байна үстэй. Юу нэг. Гэтэл анхных нь mixtape нь яасан мэдгий шүү дээ. Миний анхны mixtape нь шууд 100 гаруй мянган хувь борлогдсон мэт. Ер нь
Айхо workout бол бүр ингээд илүү come up тий. Come up чинь. Тэнгүүт workout болохоор илүү бүр зүгээр commercial болсон болохоос биш. Ер нь бол зүгээр мань хүн бол ихний mix step-ээр л ерөөсөө merit хийчихэж байгаа шүү дээ. Actually. 197,000 байдаг гэж магадгүй. Эсвэл харж хаад. Тэгэл шууд motivated л. Тэр чинь warm up болох юм. Тийм байна. Come up болох. Аль нэг нь. Аль нэг mix step-ийн 190,000 тэг чинь альбомот ч одоо 190,000. Right. Хэцүү шүү дээ зарах гэж бодлаа. Монголд одоо яг rapper болоод артист болоод явж байгаа нь the identity crisis буюу монголоор одоо юу гэдэг нэг юм мөн чанар алдах гэх юм уу тийм юм болдог те одоо юу гэдэг яг гудамжнаас гарсан рэпрүүд бол жишээ нь яг нөгөө нэг үндсэн юугаа алдчихлаар анхны үндэс фэнүүд нь хөвчлэн хайчдаг те за чи бол ингээд одоо үйлдвэрлэлийн урмал болчлоо industry plant болчлоо те чи ингээд зүгээр mainstream хүн болчлоо гэж хайчдаг тэгээд ерөнхийдөө рэпрүүд хөвчлэн үндсэн чанараа алдахгүй байхыг хичээдэг ялангуяа салбар сониг солидгүү те аль болох кино мина ч юм уу СНЛ-ийн шоунд дээр яваад идэггүй одоо реклам баг тоглолт гэж байна. Тэмүүд Монголд тарцсан гоо нөхцөл байдал шал өөр байгаад идэг. Зөвхөн рэп дуугаад зөвхөн рэп дуугаараа нэг олон фестивал явахгүй одоо бас оншроод нэг олон фестивал байхгүй. За одоо юу гэдэг фичер хийгээд мөнгө авдггүй Америк үчиг те. Тэг ерөөсөө ингээ мэдээж хичнээн урлагтай хайртай үзэл санаагаа илэрхийлмэр байвч цаана мэдээж мөнгөний асуудал яригдчихдэг. Энэ дээр одоо жишээ нь Монголын нөхцөлд тэр тал дээр амар хэцүү гэдэг. Одоо энэ тал дээр бас бодлоо хэлэх юм болов уу гэж бодож байна. Яг л өнөөдөр бас M Music-ийн бас нэг уран бүтээлчтэй хийж байгаа хувь нэмэр гэх юм уу. Өөрсдөг энэ бас яг заавал гадны шимтгэлгүй нэг юм платформ үүсгээд явж байгаа. Би бол одоо яг ажилтан гэдэг үүднээс биш энэ ерөнхий концептыг үнэлж байгаа учраас энийг дурдж байна л да. Тэгэхээр хоёр артистийн хувьд одоо яг зүгээр яг identity-га хадгалаад үнэн үгээ хэлээд мессеж хэлээ те үзэл бодлоо илэрхийлээд явах нь цааша хэр хол явахаар байна ирээдүг харагдаж байна уу яг хийж байгаа хүний хувьд асууж байна. Үнэнээ яг би бол одоорч л үнэн хэлээ л байгаа юм л да. Тэнгүүд одоо шин би одоо ямар мөнгө дуулалт тань шүү дээ. Айгуу хэцүү болчихж байгаа юм тий. Үнэнээ хэлнэ юм гээд. Тэнгүүд нэг юм асуудал гарч байгаа. Яг дан артистээр явж болно тийм үү? Одоо дан артистээр явж өвчнө артистэд байна шүү дээ. Манай back rap ч юм уу, flexism ч юм уу, дондор ч юм уу яг артист хэвэрэл л байгаа тий. Тэгвэл миний анхны зорилго бол яг артист биш. Миний яг туйлын зорилго бол багш болох эсвэл юу гэдэг юм. Споксмен болох байхгүй юу? Споксмен боيو яг зориггүй шиг болох та яг ингээд гарч ирэх хүмүүсийн өмнөс юм ярьдаг хүн тий. Зүгээр тэрний нэг хэрэгсэл нь рэп байсан болохоос би яг зүгээр миний амьдрал бол тэр чигтэй рэп зориулж байгаа юм бол байхгүй. Тэгвэл би одоо жишээ нь мастер та философор сурч авах чинь яг түр би ингээд философос төр гэдэг юм их сурч авах судалж авах над илүү яг өндөө үнцэнтэй. Тэг ингээд харах юм бол сүүлийн 7 хоног миний ингээд ажлууд харах юм бол би жишээ нь газар дуулахаас илүү 6 газар чилээхсэн шигсэн байна. Зүгээр л хэцтэй. Тэгвэл тэр нь над хип хоп пашнтай яг ижлэхэн төвшнөх байхгүй. Тэнгүүт юу гэдэм нийгмээс орж ирсэн дарамт юу гэхээр ээ за секс чичэн рэпер шүү дээ. Яг хүмүүс намайг рэпер гэдэг нь илүү мэдчихэж байгаа тийм. Тэгвэл миний өөр юм нэг хүсэл сонирхол амбиц гэж хашин зориг байгаад шүү дээ. Цаад харж байгаа юм тийм. Тэр зүйлээ бодох юм бол би бол яг хуу нэг асуудал гарч ирж байгаа нь юу аа юу гэхээр тэр identity crisis бол мөн чинь би одоо чинь одоо би чинь юугаа үглэх юм одоо гадуур lex уншиж явж байгаагаа үглэх юм уу реклама тоглож байгаа үглэх юм уу everything is fine тийм халаас нь мөнгөгүй байгаагаа одоо үглэх юм уу айгу би айгу хэцүү байдал орчихо сэтгэл санааны хөвтэй ингээд илүү тогтвортой тийм өөрчлөгдчихэд байна шүү дээ тийм өөрчлөгдсөн тэгвэл жилийн өмнөх секс цагаан богд бол ингээд яг одоогоос жилийн өмнөх бол намайг гүйтсэн гэсэн сураг бараагүй би дагаагүйгээ үглэе бидсэн залаа байхгүй тэгээ тэр залуу бол илүү сүлэн байсан биз чи тээ илүү рэпер залуу байсан тангэр гэсэн чи одоогийн ингээд гэсэн чи айгүй олон ажил төрөлтэй болсон тэгээ комеди хийж мэдэг болсон ч гэх тээ олон юмтай болчингоот айгүй олон responsibility над тэр байна одоо үүрэг хариуцлага тээ үүрэг хариуцлага гэр бүлийн үүрэг хариуцлага байна наацхан тээ тэг хүмүүст хүлээж байгаа одоо энэ юу гэдэг олонний танил бас учраас хүмүүст хүлээж байгаа нэг үүрэг хариуцлага гэж нэг юм байна тэг хаана юу гэж дуурах вэ хаана очих вэ очихгүй байна тэг энэ олон ингээд юм уу зэгцрэхээр тэгтээ сул тал нь юу байна вэ гэхээр тэр нэг artistic energy юм ч юм уу creativity гэдэг юм бол яг үүндээ бол унж байгаа тэр бол бодит яг би ч уул нэг жоохон гэртээ ингээд нэг ядарч нэг сармар байгаа л тэ зэрэндээ мөнгөгүй болоц ч юм уу тэгэл нэг юм бодно штэ хүн тэ тихгүй ингээд байнгын өдөршнгүй ажил төрөлтэй ингээд гадуур яваад хаар яг нөгөө нэг хүмүүсийн яг ажилтай офис ажилтай хүн шиг л болчихж байгаа хөөх тэгээ оройн нэрэд яг хөгжим хийхээр би ч болон найз хүнтэй хүн тэгээ найз хүнтэй бас халамж тавих хэрэгтэй байдаг ч юм уу тэ гэртээ нэг орой очоод ганц тоглолцдог ч юм уу ядаж кино үзчихмээр байдаг ч юм уу тэ тэгээ тийм асуудлууд бол гарч байгаа тэгээ яг дууга хийхэд зогссон юм байхгүй хүмүүстэй бол дуу хийц юм бол байна а тэгтээ би өөрийгөө яг юу гэж үгдэх нөхрээ миний өглөх чадвар бол өнгөрсөн жилийнхээс бол сайжирсан юм бол яг үнэндээ байхгүй байна одоо дуу гарах юм бол би өнгөрсөн жилиг бол барахгүй байх яг үнэндээ бол тэгэхээр надад дахиад нэг юм шилжилт хэрэгтэй бас таардахгүй амьдрал. Тэр бол зайшгүй. Тэгээд тэр identity crisis би бол орцсон байна.
А тэгтээ зүгээр амьдрал муухай байна гэж бол би тэр үрээ. Ааха. Хэлэхгүй та ойлголт л тийм. Тийм яг яачаад. Тэрийг яг олж харж ийн өөрийгөө хацуул чадж ийн гэдэг бол бас юмхий чадвар байгаа болохоор давадл болж байгаа л хэрэг тийм. Тэгэхгүй ингээд бас харанхуугаар ингээд одоо ингээд ойр дим гаргасан уу гаргая гэд явж иж бас болох л ахал. Бас ч үгүй. Арманы хувьд ер нь зорилго юу вэ? Why hip hop? Why you do this? What you want to do? Artist бол л доо болцсон л доо угаасаа. Ер том л олон улсын артист бол. Би identity crisis center-т болоороо байгаа. Still snapping and I'm still hungry. Яг тэр нэг чигээрээ үлдэх бас би тэрийг нэг дэмжиж байдаг юм. Хүн өөрчлөгдөх хэрэгтэй. Артистууд ялангуяа. Одоо ягаад зангиж байгаа хэвгүй. 90-ад оны үед топ 5 хип хоп дөнгө топ 5 гэж байдаг. Тэ. 90-ад оны үед байсан. Jay-Z, Nas, Biggie, Pac, Eminem гэдэг таван байсан. Одоогийн 5, одоогийн 3 л та 10-ад он гарснаас топ 3 болж Rick, J. Cole, Kendrick. Тэгвэл яг одоогийн хамгийн сайн 3 хүн ягаад хамгийн сайн гэдэг гэхээр хувьсдаг байхгүй юу? Өөрчлөгддөг, дандаа өөрчлөгддөг. Альбом бол өөр. Тэр мөн чанар нь байгаа үнэнэд болж байгаа whatever it is те story тэр үний personality байгаа. Гэхдээ the sound changes. The mood changes. It's a good thing. Надад болохоор яг чинь тухайн артистийн альбом чиний амьдралд relate хийх зүйл байх юм бол тэр хэмжээнд тухайн уран бүтээлчийн хөгжмийг сонсох passion нь илүү нэмэгддэг юм болов уу гэж байна. Жишээ нь санагдаад идэх байхгүй. Тэгээ хуучны айгүй их артистууд Drake-ийг нөгөө blame хийгээд байдсан шүү дээ. Яагаад миний үгийг зөвшөөрлөгөө авч байгаа юм гээд. Тэгээ сая Blackpink-ийн тэр юм дээр бас хүмүүс амар бол юм яриадсан шүү дээ. Би бол тэрэн дээр нэг сүртэй юм бодоогүй шүү дээ. Reference гэдэг чинь одоо өөрөө яг хипхопын үндсэн алт уцнуудын нэг шүү дээ. Аливаа нэг хүмүүс иш татна гэдэг чинь. Тэнгүүт Blackpink, Biggie, 50 Cent тэгээд Rihanna, Taylor Swift гэд нэлээ олон дуунаас яг лайнууд автсан байгаа байхгүй юу? Тэгээд хүмүүс жоохон шүмжэлтэй андаа тэд нар баруун үг бичих. Үг алддгүй юм алддгүй юм уу гэдэг. Харин тийм. Тэгээд тэгэл Teddy Park тэгэл blame лүүлэн байж тийм хийн гэж бол байхгүй мэдээч тийм. Чиний яг хөө нөгөө нэг break гэдэг дээр яг хөө жоохон юм зөрөл дөөнтэй санал гэх юм уу? Артист хүнийг нөгөө industry-га салах шаардлага бас байх болов. Одоо industry буюу одоо жишээ нь producer-тай баг ажиллаж идэг, зөндөө мөнгө эргэлж идэг бүгдийн ингээд цаасан дээр бичсэн төлөвлөсөн байдаг те. Тэр хүний тэгж нэг хүний гаргаж ирэх чинь өөр. А артист гэдэг хүн маань одоо юу гэдэг нь заавал тийшээ орохгүйгээр яг үзэгчтэй зориулах уу, өөртөө зориулах уу гэдэг нь хоёрхан сонголттой байна. Тэгмээд industry руу орчингууд чинь заавал үзэгч зориул, тэ? Баталгаатай. Тэгэхээр яг ялангуяа арма арай өөрийн артист хүн гэсэн юм чинь манай хүмүүс бол spokesman юм байна. Тэгэхээр ийш асуулаа шүү дээ. Тэр чи үзэгчтэй зориулах уу? Аа, үзэгчтэй зориулах уу, өөртөө зориулах уу? Хамгийн сайн артистууд өөртөө зориулж их хийдэг л хүмүүс байдаг байхгүй яг үүнд. Миний бол миний дуртай бүх хүмүүс яг өөртөө зориулж хийж байгаа. Ихэнх хувь нь л да. Тэгжээ тэр чинь хамгийн одоо хамгийн үнэн форм нь байхгүй юу? Одоо хамгийн надад яг тэгсэн одоо think about it like за энэ хүмүүс таалагдах байх гэх тэгсэн чинь гарахчлаа. Тэгсэн тэр нь хүмүүс таалагдахгүй байлаа зэрэг. Тэгүн гут ингээд би өөрөө ч нэг амар дуртай байгаагүй. Тэг хүмүүс дуртай байлаа. Юу хийч вэ болчих шүү дээ. Энэ юм сайн. Ядаж би энэ би дуртай гаргалаа таалагдахгүй. Окей, next. Дараагийн юм би амар дуртай. Та next. Баян дахиад гарлаа. Таалагчих юм бол everybody wins. Тэгэд одоо яг артистийнх нь өөртөө зориулж гаргасан гэдгийг шин яаж мэдэх вэ? Одоо энийг нэг юм шалгалт маягаар асуухгүй шүү. Зүгээр ингээд ойлгох гээд үтж байгаа хүмүүс бас ойлгоосоо гэсэн дээр. Чиний өөрийн чинь нэг дуртай артист энэ дууг яг үнэхээр л 5000 view-тэй байсан ч хамаагүй ингээд гаргацсан шүү гэж жишээд утгаар юм орж ирж байна уу? Багаш зөндөө шүү дээ. Тайлер, Майлер. Яг тэр надад болохоор ингээд альбомнууд яг тэр нөгөө нэг одтой дуунууд биш. Ивчлэн тэ яг хит дуунууд нь биш. Яг тэр нэг хүний мэддгүүд. Одоо чинь Тайлер Игор шүү дээ. Игорийн Thank You гэдэг дуугаа заая. Тэр бол миний сонсч байгаа хамгийн гоё дуунд нэг. Steve Lacy-ийн Forever гэдэг дуу. Тэгэхээр энэ дуунууд хамгийн сонир нэг ядлах юм. Хоёр дуу нэг нь нийлүүлээд наацсан заая. Тэгснээр хоёр дахь part нь аахгүй нэг дуу гэсэн үг. Тэр ингээ зарим хүмүүс бол энэ айгүй олон хүмүүс мэдчихгүй энэ дуу. Гэтэ миний хувьд best song ever to it. Like these are best songs forever. Thank You. Тэгүн гоч яг тэрийг өөртөө зориулж хийсэн байхгүй. Яг одоо үеийн хөгжим ямар сонсогдож байгаа шиг сонсогдохгүй байгаа нэгт. Тэг яагаад хийсэн бэ гэхээр яг өөртөө зориулж хийсэн ба. Кенж үгч гэсэн тийм.
яг хамгийн үнэнээ яг жинхнэрээ хэлж байгаа болохоор бид нар ойлгож байгаа гэж би бодоод байна. Болгүй тийм жоохон худал юм орсон бол бид нар мэдэрчих байх тэрийг. Drake яагаад he is really the best гэхгүй. He really is so honest. Амар үнэнээ хэлдэг. Тэр ингээд шууд connection үүсэж байгаа хэрэг. Бид нар бол яг өөртөө зориулж хэлсэн гэж. Би одоо хамгийн үнэнээ яг одоо хэлмээр байна. Тэгмээ тэрийг бид нар ингээд нэг адилхан юм болохоор ингээд тийм. Ийм нэг wavelength байга болохоор ингээд ойлгоод байгаа хэрэг. Аа яг үнэнээ хэлж шүү. Тэгэхээр Kendrick-ийн жишээн хөгжлөн одоо яг цаашаа хаашаагаа үе гэдэг нэг амар том асуулт л үлдчихэж байгаа байхгүй юу. Яагаад гэвэл нөгөө анхны цонгоос ахвуулал ингээд нөхөр өөрийгөө dependent байсан тэг ингээд substance-ийн амар том abuser байсан гэдэг ч юм уу бүх үнэнээ хэлээд тэндээсээ би гарсан ингэсэн одоо ингээд явж байна ингэж байна гэсэн одоо болсон ч гэр бүлийн асуудал руу орж эхэлж байгаа зүгээр тэг нөхөр сая Тэгвэл цаашаага одоо чинь Kendrick яг юу үзүүлэх үү гэдэг л амар баг. Одоо шинэ тэрний grown man with daddy issues гэж ярьж таа. Яг тэр бол одоо ямар ч хүн одоо эрэгтэй хүмүүсийг daddy issues тэгээ дуудчихвал хийх болчихно гэж бодохгүй байхгүй юу? Ус болохгүй. Тэгээ өөрийнх нь л асуудал учраас тийм. Яг өөрийнх нь яж юм. Гэсэн чинь бид нар таалагдчихж байгаа шүү дээ. Амд дэнгүү чинь бид нар чинь яг нөгөө тэр миний хэлээд байгаа relate гэж байгаа юм чинь тэр л байхгүй юу? Man хэдэн хувь нь өнөөдөр авта авгүй хүссэн бэ? Тэр хүний яг тэр үссэн амьдрал гэл гингэнгүүд ингээл зурааж штэ тэ тэгэнгүүд нөгөө ижилтгэх тал нь тэр болчиход байгаа хөх тэгэнгүүд нөгөө үннээс хүн айхгүй үннээ хэлж байна гэдэг нь бидрийн тэр нөгөө нэг яг хүсэж байгаа туйлын респект гэдэг юм л тэр артист өгөл байгаа юм шиг л байна тэ я тэр яг нөгөө фадер гэдэг дууг сонссон чинь надад бол өстэй амарсах амар яа тийм шүү дээ сами Тэгээ бүр амар тэр яг эхлээл хэлж байгаа нь тэгэл ёо ингээл автай хүн төртөл дайр ишүү байх чинь алгадуулж байгаа юм шиг болсон шүү дээ тэр төгсөөсөөд би л оо тэгээ дайр ишүү ер нь зөвхөн абсенс байхгүй байснаар үсэхгүй шүү дээ тийм бас тийм яг хөө тийм сүүсэн тэгээ ер нь тэгэл мөнхийн сэтв чинь хүний ярилцаа шүү хүний хоорондын ярилцаа тэгээ эргээ бодохоор хипхоп бас яг хүний ярилцааны урлагч юм шиг аа үнэ хэрэгтэй яаж цугаад байсан шууд тэр яг үнэлтэд мөнхийн сонирхолтой байдгийг сэдвүүгээсээ хүний ярилцаа дуу урлаг ер нь яг чи үүссэн хүний ярилцааг шууд бусаар илэрхийлж үүссэн багт л тээ тийм л хаал та би ингэж боддог байхгүй урлагийн хүмүүс шүү дээ артистууд нэг талаараа шүү гэхдээ артистууд үзэгчтэй сонсох ясгүй яг л цагаас цагт артистууд төрүүлж яадаг байхгүй артист философууд дээ төрүүлж философч санал нийлж ягдцоо тэр хамгийн шинэ айди одоо шинэ дайр ишүүс гэдэг айди чинь шинэ санаа байгаа байхгүй шинэ санаа биш л дээ гэхдээ бид нэр ойр сонсоогүй болохоор шинэ санаа юм санагдсна яг пүк гэж орж иж байгаа шүү дээ мартсан байна те одоо ингэ надад сануулж шүү дээ Тэгмэд яг ингэ ярьчих юм бол үзэгчтэй зориулах өөртөө мөн яг үзэгчтэй өөртөө мэдхгүй бидний ажил чинь артистуудын ажил чинь дагуулж явах. Яг нэ одоо яа Kanye гэдэг байхгүй артистууд айгуу чухал. Жишээ нь ингээл Эвлийн цамхыг нэг артист хүн л хийж байгаа гэж байна. Ийм урлагийн мэдрэмжтэй юм. Beauty те. Тэгэхгүй тэр хүн хүмүүсээс асуугаагүй л байх гэж бодож байна. Энд ямар юм яачвал яах вэ гэсэн чинь оо нэг юм хөшөө гэрчихгүй. За нэг юм дис хүний санаа. Дистанстэй байх хэрэгтэй юм байна тий. Зайтай. Сонсогчоосоо. Одоо чинь ядчил гудамжинд тааралддаг байх хэрэгтэй юм уу? Үгүй би бол тэгж хэлээг. Хүмүүсийг үргэлжлүүлэл бодож юм л та. Жишээ нь Америк Монголын ялгаа чинь J Cole-той би хэзээ ч дэлгүүр тааралдахгүй байхгүй тий. Сайд нэг удаа ч юм уу тий. Тэнгүүд одоо Арманта ч юм уу секстэй дотлогийн дэлгүүр тааралдах маань. 100 201-ийн интер байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ зөрөө бас манай уран бүтээч нөлөөлдөгч байж магадгүй. Тийм байх тий. Комментээ ингээд зөв сошиал руу ороод уншихгүй ч гэсэн комментээ хажууд нь сууж байгаа сонсчих боломжтой байж. Тий. Юу нэл тийш тэ айгүй цөө. Тэгэл онгоцсон суусан чинь нэг тандын хүнтэй таарад чи нэрээ яагаад юу дуу гарахгүй гэхэл эхлэн үсттэй баг. Тэгин. Чи нэрээ мош уу гэдэг. Чи айгу моштэй нэрээ гэж. Тэгвэл гайхсан яа. Тэг тийм шилэл. Уу яг тийм honest тийм хилчдэг. Тэгээ нөгөө нэг нийтийн цаанаас комент хийчих нэг хүнийг үзье одоо тах биш те. Хэрвээ нэрэл таалагддаг бол яг тааралдсан дээрээ бас болохгүй байна гэж хилчдэг бол уу сакл та те. Тийм л байна.
Jay-Z-гийн юу гэдэг чтэй нөгөө нэг тоглолтруугаа метроор явжсэн чи нэг арай настай маягийн хч амар олон бодигардтай явжсэн чи алдартай хүн юм уу гэсэн чи жоохон алдартай гэхдээ та наа мэдэхгүй нөхөр би арай л болоог байна би удахгүй тэнд хүрнэ гэж хэлдэг тэр юм шиг Now get this, okay? My name is Jay. What's your name? Huh? Ellen, what do you do? Ellen. I make music. Great. Did you just do a performance? Well, I'm on my way to a performance in Brooklyn at the New Brooklyn Arena. Ну надад бүр яг нэг тийм болчихсон. Өнгөрсөн жил өнгөрсөн жилийн 7 сард тэрэлж явахгүй юу? Тэгсэн чинь хэдэн залуучдаас ахнар л байсан л да. Настай юм. Тэгээ бид нэг ахын би ч хаа нарлаа гэхгүй. Тэгээ би аа мэдгүй танаа хаа нарсан юм бол гэх. Тэгээ чи хэн блэ гэх юм бэ? Аа секс цагаан богд гэсэн чинь өөдх нь аа цаа чи бас алдартай юм байна гэх гэсэн байхгүй. Тэгсэн чи араас нэг ах шууд орж ирсэн. Гэхдээ өөрийнх нь нэрийг хэлж байгаа хүн яаж алдартай байх юм гээ. Өөрийгөө танилцуулж штэ гэдэг юм. Тэгэл би окей that makes sense дээ бараа тэр хэрэг окей нах амар гоё ах байна. Тэгээ бас гарч ирсэн байхгүй. Ингээр л үүдээ. Тийм гоё гоостой дээ. Гоё юм хэлчихэд явж байгаа. Яа жилийн өмнө проект гэсэн. Манад гэхдээ нэг аамир юм body shame хийхтэй хүмүүс айгүй аамир тийм. Ирээ цэрэг үг нэг ингэж дормж. Тэгээд нөгөө mind meeting тэрэн дээр нь бүдэрчж байгаа юм чинь. Хичнээн ингэ тоохгүй байгаа юм шиг мөртлөө үсэтгэлээр унаад нээрээ л аамир болцсон юм байна да гэдэг ч юм уу те. Артист нь ч сонсогч нь ч жоохон залуу байгааг илэрлэн болов. Одоо чинь өгжм арай урт өгчсэн газар бол чинь тэрийг давуу тал болгоод чинь fat ч үү гэдэг юм тийм шүү дээ. Шууд өөрийнхөө image болгоод Lisa ч юм тийм. Тийм. Big pun бүгд л бүтэн ч гэсэн мөртлөө ягаад тренд яагаа. Аа. Арма нэрийн миний анзаарснаар одоо зөвхөн англиар бичих биш чи монгол руу бас нэлээд шилжиж ороод байгаа юу. Тийм монгол руу жаахан. Монгол тал руу гоо тийм. Тэгээ би монголоор явахдаа зөвөр яг хараа зарим юмнуудыг яг монголоор л хэрхэн хэлэх хэрэгтэй юм санагдсан надаа. Одоо л яг тийм яг монголоор хэлж ижил болох ёстой юм шиг. Тэгээ хэлсэн чинь яг монголоор л хэлж болохоор юм зөндөө гарч ирж байна. Надаа би яг монголоор бичсэн чинь юу надаа ямар хэлэх юм. Тэгээ бүгдээрээ гараагүй л дээ. Зүгээр гаргасан хитэн дунд ирэл амар их хэлэх юм байсан. Сайн юм шүү дээ. Цологийн харин хаан сологийн тэр продюс хийхлээр цатах чам бас амар тийм сондгоо онцгой юм билээ те. Надаа яг таалагдсан. You got the best verse on the album though. Your verse is the best. Ой ямар гоё баярлаа. Жохон зов яа. Жохон зов. Жохон зов. Тэр айгүй гоё тоо. Your verse is the best on the album. Hands down. Ханс одоотой юм гэхдээ юм хийхэд бол бас яг сонирхолтой юм бэл. Нөхөр ялтч гоо нэг тийм баранд олон жил галш шууны мах ицсэн нэг онцлог бас байл хэлтэй. Мастер хийхдээ ялангуяа. Тий, тий, тий. Нэг тийм өөр хэлтэй бас. Хоол янцлахтай. Хоол янцлахтай байна. Энэ яг наашаа татаж дуурах заяа муу гарах заяа. Тийм, тийм амар сонирхолтой. Тийм бил. Одоор нь хүмүүс промо код ашиглаад сурцсан хаа. Маш олон газрууд ингэ промо код өгдөг болсон шүү дээ. Промо код ашиглаад хямдрал авдаг. Тэгээ залуучууд л айгүй сайн мэдчихэж байгаа. Тэгээ Sex Fan 20 гэдэг тийм промо код ашиглаад Music гэ одоо юу гэдэг ирэх авах юм бол хямдралтай авна. Тэгээ тэгж аваарай Music авах та тий. Надаар дамжуулж хэрвээ намайг сонсдог бол эсвэл намайг сонсгож байгаа бол. Яа. Арманы хувьд болохоор заяа. Арман Бахтбек гэдэг артист. Гэтэ бид нар бол Арман гэж дууддаг. Та хэрвээ артистаар нь дуудах ч бол Арман Бахтбек гэж дуудаж шүү. Арман Бахтбекийх бол Арман fans гэж байгаа заа юм. Fans те Арман fans. Тэгээ бас Арманыг сонсдог хүн байх юм бол тэр промо кодоор Music дээр аваад хямдрал авч болно гэсэн үг. Тэг юм шисэн бүгд тэр Music бас ашиглаарай. Бид нэрийг бас бити үнгүй сонсоорой те. Тэр төлбөр нь тийм ч амар үнэтэй биш шүү дээ те. So, yes.
Тэд уран бүтээл гэдэг үгэнд дуртай яа? Урнаар бүтээх үү? Тэг яг уран бүтээл чадчихаа юу гэдэг асуулт орж ирж байгаа юм л да. Угүй ээ нөгөө уран бүтээл чинь хэлэх хэл болохгүй байна. Тэгэхгүй зарим газар дуучин гэдэг. Би тэр гой дуулдаг шүү. Гой дуучин шүү. Тэр чинь дуучин биш шүү дээ. Тэгснэ давай шиг болохоор гой рэпер шүү энэ тэр. Би рэпер гэдэг үг та нар мэддэг юм биш үү? Тэгсэрний яга морник стаар давай чи хоёрыг рэпер гэчихэнгүүтээ намайг дуучин гэдэг айгүй. Тим confusing дээ. Тэгсэн ингээд категорийн ингээ харангуут заримдаа хипхоп категор дотор давай чи морник стаар хоёр яж юм шиг байна. Монголд болж байгаа фестивалууд ч юм тоглолтууд дээр рэпер үү гэснээ давай чи морник стаар хоёр эхэлж би тэгээд нөгөө хоёр нь өөрсдөө бас дургуй тэр энэ. Дуучин гэж би хэлүүлмээ. Дуучин гэж хэлүүлмээр байна гэдэг ч юм уу тийм. Би болохоор рэпер гэж хэлүүлмээр байна дээ. Тийм шүү дээ. Тийм. Наа толгоо гэхэр хүмүүс сэтгэдэг байхгүй. Жоглоод юм гэж удаад идэх байхгүй. Би чинь баг 10 жилийн өмнө хамгийн сүүлд дуу гаргасан. Манай хамтлагч чинь 8 жилийн өмнө. Тэгээд тэрийг ингээд дуулсан ерөөхдөө. Тэгээд ингээд за арай л дуулаад үзүүлээч гэхгүй лээ. Тэгвгүйтэй ингээд юу вэ би салгаачтай гэдэг юм өнгөд. Йоо бодлоо яриад тэнхтээд байгаа юм аа. Энтэргээ тэгээд идэх. Өнгөд чинь би амьдралдаа дуулж үзээгүй юм байхгүй. Зүгээр ингээд хитэн мөрөл халбаж үзсэн юм байхгүй. Сэтдур сонирхлынхаа үрээнд тэрнээс яг бүр ингээд амар тийм юутай ч яваагүй. Тогтмол ч яваагүй. Монголд яг артист байх та толгомж байгаа юм надад мэдээж дэлгэцээр хилж болох нь. Айгу капиталист сонсогдно л да. Гэхдээ яг би бол бод байдлыг тэгж удаа. Ерөөсөө яг химжиж болж байгаа юм бол яг мөнгө тоо хоёр байна. Яг бүр бодтоор хинтэж маргаж болохгүй юм. Тоо тийм миний үзэлт тийм. Сүлмийн олж байгаа орлого тийм. Тэнгүүт мэдрэмж ярил л да тий. Тэр хүн гоё мэдэрч иж болно, гоё урнаар юм бүтээдэг гэж болно. Тэр хэмжиж болохгүй л да хэний ч мэдрэмж. Энд нэг хүүхд бас хилээд иж болж шүү. Би хамгийн гоё мэдэрч байгаа, миний хөгжим бол хамгийн сайн юм а гэдэг. Хүн сонсохгүй тийм. Тэгэд аль нэг нь зөв буруу гэж юмш. Зөв биднэрт байгаа цор ганц арга нь тэр байна. Яг тэр нэг хэмжилт. Тийм учраас одоо гангбэй ч гэдэг юм тандарч гэдэг юм. Бид нэр одоо яг тийм гангбэй хоёртой бол би аягүй даагүй. Тэнгүүт одоо шин тандарч бол бид нар хит мейнстрим энтер гэлтэй. Энэ хүн урлагаас ингээд бүр хайлтсан. Урлаг хийхгүй байгаа гэдэг шүү дээ. Тэгвэл бод байдал дээр тэр хүн чинь ингээд мөнгө олоод үзэлт нь хамгийн өндөр байгаа юм тийм. Тэгэхээр тэр хүн шиг бай гэж хэлж байгаа юм биш. Тэнгүүт дахиад нэг юм асууд гарч ичаа. Нэг хүн үнэхээр урлагаараа бүрэн дүр амьдрмаар байдаг тэнгүүт мөнгөгүй байвал яах вэ гэдэг. Тэнгүүт энийг бас жоохон баланс өгөх систем шиг байна. Тэгвэл хоёр тийш хит зад ингээд явах. Айг боломс. Нэгтлэн болохоор үгүй үгүй creativity яг чинь утгаар орлоо гэж. Нөгөөтл нь болохоор шууд үгүй үгүй чи үзэлт мөнгө тий. Тэгээ creativity тэр чигтэй ингээд. Урлаг бол хүн үзэж тэг гэдэг. Тий. Тэнгүүт ингээд хоёр тал тэгээ би биенийг ойлгохдаг юм хоёр тал. Тий. Чин голдоо уулзах хэвээр мөнгөтэй байвал сайн штэ. Давхар хүн олон үзчихвэл сайн. Тэгсэр нэ бас эсэргээрээ уран бүтээлч байвал сайн. Дуу нь орч уух байвал сайн. Шин байвал сайн. Тэр хүний одоо хийж байгаа юм нь өөрөөс нь гарч байгаа байвал сайн гэдэг юм уу. Revolutionary байвал сайн. Гэхдээ заавал meet and meet хийхгүй бол боломж байх тэр эхлээд амьдралч юм дээр тогтдог гэхээр хоол хүнс тий. Хэрэгцээлэн байр хэрэгцэн дээр тогтоод дараа нь тэр нэг урлагийн тэр нэг сайн сайхан юм авах гэдэг шүү дээ хүн дээр тогтсон дээ. Тэгэхээр ингээ харах юм бол гэр ороллын ингээл ч юм уу амжиргаан төвшин багтай хүмүүс Spotify, Apple Music хэрэглэхгүй байна тий. Яг бодит байдал дээр сонсож байгаа юмд магадгүй тэр нэг YouTube дээр нэг хэдэн юм сонсож байгаа. Гэхдээ судлах цаг байхгүй тэргээ төрж явж байгаа л. Тэг гэртээ ороод зайл нь хийт болж байгааг ин ч сонсож байгаа шүү дээ. Өөрсөнд нь тийм юу гэдэг вэ? Тэгвэл дэлгүрт явж байгаа шүү. Тийм, завч хөлөөнч гэдэг юм уу тий. Хөлөө явж байгаа. Одоо санаа зовох юмгүй хүн их ном уншдаг гэдэг шигтэй философч болдог гэдэг шигтэй. Тэрний адилхан баг болж тарах гэдэг байхгүй тий. Тэгэхээр энийг гол нь уулзахгүй бол Монголд бол ингээд хоёр тал руугаа бүр ингээд ингэсээр бол бүр баг. Тийм, дийлж байгаа шаардлага надаа. Тэгэхээр яг хөө капиталист гэдэг нь яг л үнэн зүйтэй тий. Яг тэгвэл тэр чинь одоо нэг сүүлийн 50 жил хэрэгж асуудал юм шүү. Урлаг ер нь заавал хоолоо олох юм уу? Нийтэд одоо сонгодог урлаг, за сэргэн мандалтын үеийн урлаг энэ төрлийг бодон тэзээч үзэгчгүй байсан байлгүй дээ. Жишээ нь Ванго юу гэдэг нь дөрөн хамгийн хатан дээр нөө тий. Зураа суудсан тэрийг хинч үзэхгүйс үү тэр үед үзэсгэлэн гэж гаргадаггүй байсан exhibition school юу гэдэг NFT болгодгүй байсан тэ тэгэхээр сүлийн үеийн юм болов гэж тэгэхээр ингээд урт хугацаанд урт түүхийг хараад үзэхээр яаж чудсан бүтээлч байдал ялах ялна тийм тэрг бол би одоо шинэ ямар ч үйлдэл шүү жишээ нь Armani хийсэн 2 EP байна одоо Entropy Free 2 EP хийж байгаа дуунд энэ чанар ч юм хийж байгаа байдал бол Armani өөрийгөө бүрэн дүрэн зориулж байгаа бүх дуунд дээр тэгмө. Тэнгүүд би чинь өөрөө бүрэн дүрүүнд зориулааг удаанууд нь давс байдаг байхгүй. Мөнгө нийтлээ хийсэн тийм. Миний хамгийн дургуй дуу мөнгө нийтлээ хийсэн таанд байдаг байхгүй. Жишээ нь. Т
Тэг ярих юм бол хэдэн жилийн дараа хүмүүс яаж үнэлэх нь бол илүү тийм эссенстэй юм гэл үнэлэн шүү дээ. Мөн чанартлаг юм их тийм. А тэгэнгүүт дахиад бас нэг юм гарч ирж байгаа нь юу гарч ирж байна вэ гэхээр тухайн тэр уран бүтээлч юу гэдэг одоо бас амьдэрж шүү дээ. Амьд ахуй цагтаа бас өөрийгөө үнэлүүлэл бас сайхан яг үнэн дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Өөрөө мэдрэн дээ. Дараа нь үхцээ байна тэр хүн мэдрэх үүг нь бид нар бол мэдэхгүй дээ. Тэр Монгол зүгээр нэг асуудал нь юу гэхээр яг уран бүтээлч байдлаараа яг амьдэрдэг хүмүүс хэм бол бүр яг нэг цөөхөд үн хүмүүс байх гэдэг шүү дээ. Уук агчл нэг бол болдгоо юм байна тээ. Тэгэхгүй бол яг ингээд уран бүтээлчээр зөвхөн уран бүтээл хийгээд мөнгө олох боломж болцсон хэрэг. Яг одоо бол M Music одоо ингээд гаргаж ирэл. За артистуудаа стример мөнгө олдог байгаад тийм гадаадын юмнуудаас гадна дахиад бид нарт ийм шинэ платформ өгч ин тээ M Music. Энэ шиг ийм олон бид нарт боломжууд байгаа. Зөвхөн уран бүтээлээр амьдрдаг байсан бол би магадгүй жишээ нь айгүй олон юм хийж явах шаардлагагүй болж тарах гэдэг байхгүй. Зүгээр наацхан. А тэгвэл би жишээ нь уран бүтээлс орж ирж байгаа мөнгө надад бүр хангалтгүй гэж би бол хэлэхгүй зарим хүмүүсийн цалингаас хамаагүй өндөр мэдээж мөнгө төгрөг олж байгаа шүү дээ уран бүтээлээр тийм. Гэхдээ над чинь бас хүн юм чинь би бас цаашаага яа илүү сайхан амьдэрч болох юм байна. Тийм хүн илүү айдхтай байжлах юм байна гэдэг боломж болцсон хайнгуут тэр урлагийн тогоо гэдэг юм нь өөрөө хэмжээ хязгаартай тэр тогоонд нь зарим хүмүүс нь маш том хэмжээгээр дүүрчдэг. Би бол чинь хөрмөн дээр шүт болдог хүн биш. Хөрмөн дээр хэрэгдлээ зөрөгтэй орох шүт болдог байхгүй. Гэдгийг жишээ нэ тийм. Тэгэхээр ийм цөөхөн дотор чинь нэг цөөхөн хэдэн артистууд нь ингээд зайгаа ингээд бүтнээрээ ингээд ороод эзэлчихэр босод хүмүүстэй багтаач ингээд зай ерөнхийдөө байдгүй. А гэхдээ 10 жилийн дараа бол хөгжим бол бүр шал онд болно. Арай өөр артистууд илүү хүмүүс алдаг болно гэдэгт би бол бүр итгэж байгаа. Гэхдээ одоо яг үнэндээ бол жишээ нь сүлд Triplex Center болоод ч юм уу очоод студио ингээд дүүрэн байхыг харахад бол хүүхдүүд чинь тийм мөнгө өгөөд бөөнд ирээ тоглолт үзтэг болчих гэдэг мэдрэмж бол надад сууж байгаа. Фестивал ч одоо ингээд амар юм мөнжгтэй амар нэгжгэр болоод байгаа хэдий ч дээр үед бол жишээ нь яг ингээ хамтлагуудын нөгөө нэг өөрсдөх нь dedicated тоглолтууд байгаа шүү дээ. Яг тийм тоглолтууд нь болдог багт чинь бүх хипхопуудын цогтлаа мөглан гэх юм чинь гал палс дүрдэг байсан хаа. Тэр энэ шин зүйл биш аахгүй юу? Ууган. Тэгээд илүү culturalized болж байгаа юм болоо илүү нөгөө нэг таашаал авч чаддаг болж байгаа юм болоо гэж надад жишээ санагддаг аахгүй юу? Лойчсан чинь анх 123 Avenue гэдэг хамтлаг байлаа л та. Манай 10 жилийн зүгт хоёр залуу тэгээд бас нэг багын найз. Тэгээд нөгөө mob чинь MOB гэдэг гинжин инкул спитрэл гуру бата гуру чи юм тусдаа crew эсэх байхгүй юу? Инкул сүгэлдэг байсан юм. Инкул тухайн үед үгэлж мөглөхгээл бас оролдог байсан. Тэгээд тэр хэдтэй найзуур гэдэг ингээд анх ингээд явдаг байсан хах. Тэгээд би тэр нөгөө нэг Асфальт мега партигийн батл дээр батл хийж байгаа тухай үед гарда гинжин диджейн дээр зогсцсан айнууд цойло тавьдсан аахгүй битнүүд тавьж өгдсөн аах. Тэгээд дэгж яхад нь би өглөө лайлалаа гэж хоцсон. Тэгсэн чинь гарда крууд авчмаар юм бэ гэдгсэн би манах ийм круу байд ш нийлэх үү. Тэгээд AMC гээд Avenue Mob Connection гэж болж исэн хэвгүй юу. Тэр үе нэрнүүд бүр амар амар авистаа бас тийм байсан юм. Тэгээд байж исэн аа манайд лойчсон гэдэг дуу гарснаа. Тэгээл за за манайд юу нь лойчсон юм бэ дуу. Тэгээл лойчснаар ингээл хэлчихсэн байна. Тэгж исэн нэрээ. Тийш батагийн эмээгийн үг шүү дээ. Чи чи ямар лойцсан юм. А тийм үү. Түрүү. За за. Тэгээд бата анх мана имээ ингээд зөте лойцсон мойцсон гэж хэлдэг. Лойчсон гэдэг туу хийх үү гэдэг санаа гарч ирсэн баг. Март тендер батагийн хэсэг гоё шүү. Түбэн гомн бис метрэл лойчсон бита байна. Өдөрсөн зүгээр гуудаж метрлах хамуу надаал байна. Цавийн гадаал байна. Хотын төв дандаал байна. Дан чи хэмэн нолдохгүй бид бүгд гацаан байна. Цаатаа чин тэгжсэн чи тэгээд хипхоп бүр ингээд болчихж байгаа юм уу гэд. Маа одоо хипхоп ихгүй. Ууса ман ер нь л рэп хийдэг артист мартист биш юм бэ гэжсэн аахгүй юу. Тэгэл заа заа цагэл саяны тэр 9 эрдэнэ гэдэг цомог гарах болсон чинь тэр хүний тэр хипхоп ертөнц байжлаг аахгүй. Тэгэл once you go you never go back юм даа гэл. Тэгээд хипхоп хүмүүс баг хийж халддаг байх. Харин тийм дээ. Монгол тэгээ 98 хипхоп орно тий. Аа хипхоп ат. Хипхоп тийм байх. Ер нь нэлээд хипхоп улс юм шиг санагддээ шин. Тэрний ярьсан тэр Юби Палисын концерт гэдэг тэр би яг Дунд ангид байхдаа татарын тоглолтыг үзчихсэн юм. Нөгөө CD тараад гараа шалгуулдаг чинь шүү дээ. Билетэн дээр альбом өгсөн. Тэр нь миний хувьд бол татар Монголын хипхопт амар хөгжлийг бол нэг шат тахиулсан гэж боддог. Яг анхны Rhyme Town.
тийш панчлайн байна. Би бол rhyme гэдэг тэндээс анх ягаад сонсоод яг нөгөө түрүүн ярианыхын дэрдсэн арманы бас ярьжсэн нөгөө нэг J-Co сонссон гэдэг шүү дээ. Яг Монголоос хамгийн анх бол татар амтлагаас тэр мэдрэмжийг авч ийсэн. Тэгээд сүулт татарыг хөрмөн дээр харсан. Бас миний дотор юм зөрчил үүссэн. Миний ингээд нэг юм түүхийн үед ингээд байрлалцсан одоо шүтэн маань хөрмөн дээр үү гэх үед надад жоох юм гонхтой байсан. Гэхдээ тэр бол мэдээж энэ хооронд ярьсан бүх одоо хэдүүлээ энийг аль болох хүмүүст ойлгуулахар нийлээх ярилаа тий. Ямар ямар асуудал тулгардын хүн ганц уран бүтээлчээс гадна цаана хөв хүн байгаа тий. Гэхдээ зөндөө юм шалтгаалж байгаа юм тий. Сонсогчийн үед бол надад тийм юм тохиолдсон. Тэгээд яг энэ бол яг ганцхан татарт байгаа асуудал биш тий. Ер нь Монголын хөгжимд байгаа тулгарч байгаа асуудал нэг баг. Гэхдээ ер нь түрүүн сексээ хэлсэн шиг чиглэл нь айгүй айтайхан санагдчаа. Одоо яг нөгөө нэг өсвөр насанд дуусаад арай 20-ийн дунд руу арах гээд байна тий. Монголын одоо шинэ үеийн урлаг. Тэгэхээр удахгүй ингээ үнэлгээнд сайжрах байх сонсогчд маань ч гэсэн бас олон өнцгөр харддаг гэж хэлчих бас нэг өнцгтэй болгоч. Би ер нь дэ энэ уу юм тий. Ер нь хийх гэж чиглэл нь алгаа юм. Тэгэл аппликейшн ч гарцсан байна. Дотоодынх ч байна, гадных ч байна. Тэгээ YouTube гэдэг юмнаас хулгай хийхэ болоо гэдэг соёлч нь л дийгдчихэнтэл гэсэн үг шүү дээ тий. Хуучин бол одоо чинь тэр нь байхгүйсэн юм чинь хүн угаасаа YouTube гэсэн гэл конвертийг л сонсгоос өөр аргагүй л гэсэн байхгүй тий. Одоо гэтэл энэ чинь асар их боломж шүү дээ. Тийм биз. Тий. Одоо тест энийг үзээд сууж байгаа хүмүүс ч гэсэн байгаа. Одоо нэг нөхөр одоо яг ингэ үзээд сууж байгаа заяа. Нэг нөхөр YouTube дээр тэгээ миний дуугч байна уу? Арманы дуугч байна уу? Сонсоод тэрийгэ татаж аваад сонсож байгаа. Яаж сонсохоор зүгээр YouTube дээрээ сонс бүр тий. Харин тий. Эсвэл M Music дээр бол. Тэгэхгүй тэгэл хэдий болтол тэг жоохон үнгүү дуусансаар сурцсан байхгүй юу? Тэгвэл бид хэд чинь дуу гарах гэж өөрсөөс мөнгө гаргадаг хүмүүс шүү дээ. Арманы хэлдэг хамгийн гоё юм тэр байхгүй. Бид нэгэд үнгүү хүмүүс юм өгч байгаа. Хүн бол үнгүү хоол өгдөггүй л байхгүй. Ямар ч ганцад ч үнгүү хоол өгдөггүй. Гэхдээ үнгүү дуу сонсоод сурцсан. Тэгсээр нэ чи ялгаагүй л нэг нь хэлээрээ таашаал авч байгаа, нэг нь чихрээ таашаал авч байгаа тий. Тэгэхээр тэр нэг үнгүү сонсоод сурцсан энэ нэг системийг тэр чигтэн л өөрчлөхгүй л бол юм хэдэг болохгүй л болж таарч байгаа. Бид нар өөрсдөө артистууд тэрнийхээ эсрэг бүгдээрээ дуугардаг тэмцдэг л байж ич. Яташ нэг арай үнгүй ажиллаж байгаа шүү дээ. Үнгүй ажиллаж байгаа. Сонсогч тэгээд сурчвал магадгүй дуртай артистыгаа одоо хоол хүнсний рекламаас харахгүй байж магадгүй. Тийм тийм яг үнэн багхгүй юу? Тийм багхгүй. Яг үнэн. Ундаа ч үнэ юу ч юм. Тэснээс Sprite манай хашуу тэгж ажиллаж байгаа. Тэгж ажиллаж байгаа тийм. Тэр сайнх юм л дээ. Яалч юу тэгээд тулгамж байгаа асуудал учраас. За 100% яг ингээд дуу хийгээд уран бүтээл болгоод дэрийг ингээд амлуулад хүрчигээ явж байгаа хүний зорилго бол айгүй аргуул болчихж байгаа байхгүй юу? Тийм Монголд бол яг хүрхүү хүрхгүй юу? Тэгэхээр би за нэг нарийн юм ээ. Энэ юм рекламдах муу гэдгийг жи амар хүчтэй тэрэн дээр мэдрэгдэх байхгүй юу? Жигийн хэлж байгаа үгнүүд сонсогч тэр хүчтэй хүрдэг байсан тэрэн дээр мэдгийж байгаа. Жи дуун дээрээ жүүс рекламдсан гэж хэдэн хүний дийсэлсэн. Тэрнээс болоод сонсогчд өмнө тэрнээс өмнө зүүс рекламд хүндээ муу юм уу сайн юм уу ямар ч сонголт хийгээгүй шийдвэр гаргаагүй байж ийсэн аа жигийн үгнээ сонсоод аа нэрээ эн чинь нонготой юм байна гэд ингээ ерөнхийдөө амар юм төгөөмөл ойлголт болцсон байхгүй тэр нь одоо юу гэдэг хинэгнийх зөв буруу да биш ер нь жигийн хүчтэй байсан тэрэн дэх ба өөсөө клик клик бумын нэг амар хүчтэй пик үе байсан шүү дээ тэр үе дээр бол ер нь шүмжсэн юмнууд нь үнэхээр л буруу юм шиг санагддаг, буруу харагдаж чаддаг байсан. Үн зөв ч анавчтай ч юмнууд байсан. Тэрнээс бид нэр яг өнөөдөр ингэ суугаад ярих юм бол яг үндэ жүүс рекламын амар сөрөг тал нь юу вэ? Тэ? Яг байхгүй шүү дээ. За яг Монголд одоо яг хат тамих наймаалаад хүн буудаж алдаг Америкийн харуучиг рэперүүд байсан бол анигаатай тий. Ингээд алмаад зүучээд цагаан унтаг юм зардаг байсан гэж дуулж ирсэн. Дараа нь пицца реклам дэрэг чи үү. Ингүү. Тэгвэл жоох юм. Тий. Контровершл болчихсон байсан тий. Ойлгомжгүй болчихсон. Тий. Тэр нөгөө нэг доогуура шортыг өөрөө хантаа зөнгөцсөн байдаг юм шүү дээ. Чи халууцмаар байгаа муу дармаар байгаа муу гэдэг чи. Аль жоох юм. Э. Гэтэ тэр нөгөөтэйгээр болохлээр ингээд клаб гиг хийж байгаа артистуудыг унгаагаад гэдэг нэг юм. Надад айгүй анзаарахдах болсон юм а. Тэр нь юу ихлээр ямарваа нэгэн газар ивенттэйгээд очихлээр концепт байх болсон. Юу гэдэг нэг электро диж
шүнжэнгөө электро балбаж балбаж яснаа. За та нарын өмнө одоо 6 цагаан гармаа. Электро BPM явж явж яснаа гинт. Ихтэй 95 та BPM те. Тэсний юм согтон юм уус. Тэнгүүд амар тийм дисреспект байгаа зү те. Тэ ядаад тгүүл чи эхлээд хип хоп дуугаа тавьж хүмүүсийг мэдчихээд намаа гаргаж шүү гэдэг чинь. Тийм тийм. Тийм хэрэг байна. Тэ зорж очиж нөгөө нэг үзмээр байгаа артист үздэг замчин зүгээр л баарна байждаг болчингууд нөгөө нэг үнцэн гэдэг юм байхгүй болчихж байгаа юм шиг. Тийм тийм. Зүгээр таарчаад байгаа л та. Ингээл зүгээр таарчаад байгаа юм явчихлаадаг тий. Надаа нэг таалагддаг юм түр ингээд тайсны гараад гарангуут октод байна шүү дээ тий. Октод я дандаа бүжиглэх гэдэг нэм шидратаа заримдаа. Питерт бол тийм болом бүжиглдэг дуу байхгүй ч гэсэн. Тийм байхгүй. Тэж болно л та бүжиглдэг юм уу гээг. Гэхдээ ингээ нөгөө. Ерөөсө бүжиглэхгүй юм дээр бүжиглээ шахаад хурцсан. Юу ч сонсогч яхаа мэддэггүй юм. Тэр нэг ядраатаа дээ заримдаа. Яхаа мэддэггүй. Гэхдээ яг тэгэл байна. Яг ямар үед яг ямар артистыг юуг нь сонсох гэдэг байлаа. Яаж таашаалах гэдэг байлаа гэдэг концепт байхгүй болчонгууд тэр үзэж байгаа, сонсож байгаа, бүжиглж байгаа, ууж байгаа юм чуртал авцалтай болж байгаа. Тийм тийм тийм. Тэнгүү чиний хэлж байгаа. Одоо би чинь 5 жил ажиллаж байгаа тэр тайсан цаар гарч байгаа шүү дээ. Тийм. Син чи анаад анаагийн хүсэж байгаа зүйл бол зөвхөн бүжиглэх юм. Би яаж хийж байгаа бүжлүүлэх хэрэгтэй юм шүү дээ. Айгүй хэцүү сонголт. Тэгээ яг намайг тайснаас гарч ирэхээс өмнөхөн 3 цагийн турш яг тэр чинь явж авч таа. Тийм үстэн. Бүжиглүүлэх юм нь явж авч таа. Kendrick-ийг чим клуб сонсоморгүй л шүү дээ. Үгүй харин Kendrick ингээ нөө Daddy Issues-ээ дуулаад wow гэснээр дараа нь тэр дууг нь хүмүүс энийг ойр сонсоод байгаа гэж клуб тавьчихгаа тал адилхан шүү дээ. Юу нь бол амар ингээл гоё цагийг өнгөрөх гээд 5 өдөр ажиллаад нэг орой ингээл найзтай гоёжсэн чинь гар зэрэг амьдрал дуулаа л дээ. Тийм за за хари хари. Бид нар бас айгүй аимха одоо артистууд аимха болчихлоо. Ингээ гараад заавал хүмүүсээ мэддэг тууд болох ёстой гэдэг тийм айдас та багт. Тийм. Дагалт болох уу? Дагалт болох гэдэг ч юм уу. Тэгүн гот хэрвээ зүгээр артист болгон гарснаа яг тэр үед юу мэдэрч байгаа хийх дуу маргаад дуулаад дуулчих юм бол ядаж очисон шоу болгонд нэг дуугаа сонсоод авах гэнэ шүү дээ. Нэг артистын нэг дуугаа чи чин нэрээ гээл дандаа тэгээд авахгүй даашаад өөр зөндөө гоё дуунд авах. Бидний мэдхгүй те. Харин те. Юу мэдэх юм бол ингээд очисон шоу болгон баг шинэ авах гэдэг шүү дээ. Боломжтой шүү дээ. Тэгмээ хүмүүс ингээд ингээд яваал юм гэсэн үг шүү дээ. Би одоо секст байхад ингээд тийм асуудалтай айгууд гээд гэдэг дууг дуулах шаардлагатай болж байгаа юм байна үгүй ээ. Тийм танад дуулах шаардлагатай. Надаа тэр дуун таалагддаг байхгүй юу? Надаа тэр дуун таалагддаг байхгүй юу? Тэгэн гут айгуу хэцүү. Тэгэн гут яг секси хийж байгаа бас зүг баа. Одоо жишээ нь хөдөө газар очиод хүмүүсийн нэг мэддэг дуунд болохгүй байлгүй хойлоо ингээд чинь ойлгохгүй. Окей. But like you know. Яг тэр чинь гэхдээ яг ямар ивент дээр хаана очиж байгаа вэ гэдэг дээр л бид нар опшнлыг бодохстой болж штэ. Хоёр янзын юм гарч ирж байна дээ. Нэг нь болохоор артистийн зүгээс бол Арманы ярьж байгаа бол зөв. Нөгөө зүгээс сахиалагч тал гэж байгаа. Харин сахиалагч тал юу гэдэг вэ гэхээр хүмүүс гомдлоод ингэ заримдаа сэтгэхгүй. Тим бүржигнэр байдаг. Одоо шинэ гэдэг. Үнэхээр тэнд байгаа хүмүүс окей. Хүмүүс айгүй basic заяа тэр би хүлэн шүрч хүмүүс. Хүн болгоом бид нар шиг specific боё бид нар шиг ингэдэг бид нар шиг ч юм уу артистуудыг ингээд бүр амар онцгой хүн болгох чашаа тийм. Гэхдээ бид нар чи өөрсдийнх нь мэрэгчл уран бүтээлч тийм. Нябо хийдэг хүн бол нябо надаас илүү сайн мэднэ. Зүгээр тийм утгаараа би бид нар шиг гэж ярьж байгаа гэсэн үг тийм. Бид нар илүү сайн мэддэг гэдэг утгаараа хөөж мэн. Тэгвэл тэгэхгүй бол тэгээд хүн бол тэгэхээр хит спешиал ярих гэдэг юм шиг. Тэнгүүд нэг асуудал гарч ирнэ гэдэг хэрэг зарим хүмүүс гомдол гаргасан байдаг байх чашаа нэ. Барнад. Эсвэл барны эзэн ч юм барны хүмүүс. Оо над чи хүмүүс ингээд мэдхгүй дуудлаад тань гээд байна гэдэг ч юм уу тийм. Тэгмүүд яг үндсэн бидний ажил чинь бас юу орж ирэхээр хүмүүсийг бас гоё байлгах гэдэг нэг юм байна. Интертейн хийж байгаа шалтгаан. А тэгмүүд тэр шиг зөвхөн селфиш зорилгоор би очиад би гараад гоё ингээд мэдэрч авах мэдээж тэр чухал тий. Гэхдээ баян тэгээд ах юм бол гол нь дараагийн удаа тэр газар надад холбутхгүй юу гэдэг дахиад нэг асуулт. Гэхдээ ямар ч артист тайзан дээр за хүмүүсийг жоохон муухай байлгах чий гэж гарахгүй. Гарахгүй л мэдээж гарахгүй. Тэгмүүд тэр чинь хүмүүстэй асуудал нэг байхгүй. Бид нарт тэгмүүд харин тий exactly хүмүүс бол угаасаа асуудал байгаа. За. Тэгмүүд хүмүүс basic гэдэг ааш тээ. Тэгээ хэрэв бид нар тэрний дэдрийн дөрмөөр тоолчоо бид нар ч бас basic болчоо. Тэгмүүд тэр тэнд эхлээд байх шаардлага юм. Тэгээ bigger idea is that таахгүй. Бид нар ч нөгөө төлөөж бидний ажил шүү дээ. Би ажиллаа хийж байна. Миний би мэрэгжлийн үнэ надад шүү дээ. Хөгжим гэв. Надад итгэ би гоё юм үзүүлнэ л гэж амлалт ерөөсөө ийм амлалт явуулж байгаа байхгүй. Надад итгэ. Тэгээ итгэх хэрэгтэй байхгүй. Ерөөсөө артистуудаа итгэл хэрэгтэй. За за чи надад 2 жилийн өмнө хит болсон дугаа хай хай move on what's next чадахгүй дараагийн юм. Ингээд цусаас хэлбэ те.
Тэгм бол ингээд сайжин гэсэн үг шүү дээ. Гэтэл Монголд бол тийм тогтолцоо бол тийм бол ажилтгүй юм байна лээ. Хэцүү шүү дээ. Guys би яагчлаар ярэгцэн таслаад нэг юм асууч. Та хоёр яг хоо жоохон arrogant сонсогдож байна л да. Яг ийм мэрэгжлийн хүн гэдэг юм уу үзэгчтэй голох байдлаар өөртөө яг бас бид нар нөө уран бүтээл гэж нэрлэхэд бэлэн төхөн үг гэж асуудаг энэ төрхгүй. Яг та нар үнэхээр бас үнэхээр нот мот гэдэг юм те заавал рэпер юм бол нот мэдчих албагүй л те. Гэтэ ер нь яг тэр төвшөнд байж гэж өөрийгөө үнэлж чадахгүй. Яг үзэгчтэй голохоор тийм үзэгчтэй голохоор гэж би зөвхөн үзэгчтэйг бол голоод байгаа юм байхгүй. Бейс гэдэг нь ер нь үндсэндээ хүмүүс чинь яаж хуваагдаад байгааг нь зөвхөн олох гэж байна. Маск гэж байна. Тэгээ маск шийдүүлж байгаа нэг цөөхөд хүмүүс байна. Цөөхөд ухаантай хүмүүс ч гэдэм цөөхөд давайчаа гэдэг юм хөөхт байдаг ч. Хөгжмийг нь чиглүүлж байгаа. Тэгэхээр юу гэдэг юм бодит байдал төр чинь секцэн богд энэ дээрээс суудсан байгаа нь тэр хүний яг нэг тодорхой хүмүүс сонсох гээд байна юм уу. Тэгэхээр тэр хүмүүс би чиглүүлж хэлэх гэдэг шээ. Тэр хүмүүсийг юу гэдэг юм Над бол тийм амар юу гэдэм бусд хүмүүсээс би илүү мэл үг гэж бол бодохгүй. Би тийм ч амар креатив ч юм уу хүн биш би айгүй энгийн хүн байхгүй хөгжмөндөр бол жишээ. Тэгээд аваад үзвэн саний зүгээр Арман битэр яг хооронд дандаа явагддаг нэг зөрчил санийх дээр дандаа гарч ирдэг. Арман болохоро байнга артын төлөө юм хийн. Мөн чанарын төлөө юм хийн тий. Уран бүтээлч хүн. Бид нэр бусд хүмүүсийг дагуулж байгаа. Тэм учраас хүмүүс сонсохгүйсэн ч хамаагүй. Эсвэл гараад дам мэдхгүй дуудаад байсан ч болно гэдэг үзэл санаа байна. Би тэрийг бол буруу гэж бол бодохгүй. А гэхдээ зүгээр юу н зөв яваад байна гэхээр мөнгөн дээр миний тактик ажилладаг байдаг байхгүй. Тэгэхээр яг хөө менеж ажилладаг. Тийм. Мөнгөн дээр миний тактик ажилладаг. Менеж хийж байгаа нэг way out нь дэж штэ. Тэр нь одоо тэгээ болж байгаа юм чи ингээл тэрийг л дагаа штэ. Тэгээ хоёр хүн байгаа би бинийхээ сонгосон сонголтыг хүнд итгэж л одоо тэр чин тэг бас буулт тийм ээ тэр чин бивэнд ингээ буулт тэгээ тэнцүүлдэг юм тэр чинь би шууд дан ингээ хийт дод болоодсэн арман дан хийт биш дод болно гэсэн байдгүй өвтөр яг ингээл яг тэнцүү окей за хоёр огт мэдхгүй дод болоод хоёр жоох мэддэг дод болоо гэж байна айгуу хэцүү тэгээ түрний санжаагийн асууж байгаа асуулт энэ гэдэг тийм өөрсдөө яг уран бүтээлч гих хэмжээний хэлж болох уу гэдэг дээр бол хэлж болно яг тэгэхээр яга хэлж болох вэ гэхээр хүмүүс тэгж хэлээд байгаа учраас Сүүлд би бажи ялтах хоёр дээр ороход зүгээр юм хэлчихсэн байхгүй юу. Тэр хүний зураг гадаа ингээд олон зарлалын самбар дээр хүний зураг байгаад байвал тэр юу гэсэн үг вэ? Хүн амжилттай явж гэнэ гэсний илэрхийлэмж гэж байгаа. Тэгээ тэрийг бол би бодит гэж бодож байгаа. Амжилттай биш одоо хүн хийний ч мэдэхгүй хүнийг тийм дээр шилтэх байхгүй юу. Тэгэхээр юу гэдэг тодорхой хэмжээнд арман битэр хүмүүс сонсоод байна гэдэг чинь битэр бол уран бүтээлч яг болцсон байна гэсэн үг. А би бол яг бодитоор яг цалинчж байгаа уран бүтээлч мөн арман ч гэсэн бодитоор цалинчж байгаа уран бүтээлч мөн. А тэрнэш хүн болго өөрсдөө уран бүтээч гэж дуудаж байна. Гэхдээ тэрийг юу чек хийх вэ гэхээр манай нэг сурагч надад ирж байгаа. Багшаа би ингээд найзууд нааг бүр амар амар гэдэг би сте амар рэпер гэж. Тэдэр үний амар рэпер биш үгүй нэг л юм шийтгэн нэг юм шийтгэ. Чи ханын газар дуулж утсан уу? Хүн чамайг мэдэх үү хоёрт? Захиалж утсан уу? Дуугараа мөнгө олж ийсэн үү? Тухайн зүйлээр мөнгө олж ийж тэр хүн уран бүтээлч болно. Можаа хүн ч байна. Зураг зурдаг хүн байж болно. 1000 зураг зурцсан. Нэг ч зураг зарахгүй бол тэр нэг уран бүтээлч гэж хэлэхэд бас айгүй хэцүү болчих тарж. А магадгүй өгсөн хань зургууд нь зараад тэ. Тэгэхээр бодит байдлыг юу шийдэж хэрэг нийгэм тэр хүмүүс намайг чинь миний дууг худалдаж авсан байна, сонссон байна, намайг эрэлттэй байна, зарагдаж байна гэдэг утгаар захиалж байна гэдэг утгаараа би өөрийгөө уран бүтээлч гэж хэлж бол чадна. А магадгүй энэ юм 5 жилийн дараа огт байхгүй болоод би бүр огт ингээ арчигдчихлаа гэж бодъё. А тэр үед би зөвхөн өөрийгөө би уран бүтээлч байсан гэж хэлнэ гэсэн үг байхгүй. Уран бүтээлч дараа motherfucker for sure. Яг одоо шинэ битээр ингэ ярьж олно л татаа ингэ нэг гэхэд үг холбоо сурцсан би нэг англи хэл сурцсан аа хэдүүг бол бас сурцсан бас биш л дээ яг тэр өрөөнд болж байгаа юм болс л самцаа амс бро те даши гэр real бро яг студент те тэр чин би л ялангуяа тэгж айлах дуртай зүгээр ингэ нэг бит аваад бичих биш өрөм өрөнтэй айлах та те fucking наа байгаа юм аа жоо удаасгаад үзтээ айдсан энэ амсаа ингэвэл яах вэ тэгвэл яах reverse дэ ши Shall or is like the producer хэмжээнд оролцдог байхгүй би оролцоё гэж хичээд ялангуяа. Тэгмүү тэрийг хүмүүс мэдэхгүй л дээ яг үндэ. Тэр л like mastermind of justice зэрэг арч чинь. За би л ажиллахдаа тэгж ажиллахыг хичээдэг байхгүй. Зөв хүмүүсийн нүдэнд би яаж харж байгаа ч мэдэж юм чинь. Оо rap road гэд. Нөө rap road чинь муу тэр нэртэй нэр нь тийм байхгүй юусан амархан гээл те ингээд rap road. Нөгөө ингээд юм том уц өмсдөг мөмсдөг хаа ингээд хараал марал хилдгээсээ ялгаатай юм. Зарим хүмүүс рэпиг бүр жинхэнэ хүүч юм биш мэш гэж бодож хэлж байгаа шүү дээ. Энэ. Зарим хүмүүс бүр үг хамаагүй яаж гой сонсгох нь бол болооч тангалтай гэж хэлж байгаа. Тэгсэн чинь яг үндэ рэп нь хамгийн том жанр гэдэг. Тий, тий. Энэ. Тэгмээ бид нар рэпер болохоор жоохон
амархан юм яг юм шиг харагдаад байгаа. Тэгтээ лав миний лав хийдэг лав юм бол амархан юм шиг. Санжаагийн сайн асуулт айгүй зөв асуулт. Яагаад өөрийгөө уран бүтээлч гэж хэлж байгаа юм бэ гэд. Тэгээ би яагаад өөрийгөө уран бүтээлч гэж хэлж байгаа вэ гэхээр эсвэл Арманыг уран бүтээлч гэж хэлж байгаа хэрэг би өөрөө бит хийсэн хүртэл над дунууд байдаг. Тэ. Эсвэл өөрөө клип хийсэн юмнууд байдаг. Продакшнд оролцож байгаа тэ. Бүх юмд нь оролцож байгаа. А тэнгууд хүнээр үгээ бичүүлээд тэ. Хүнээр аяа цохиолгоод хүнээр микс мастера хийлгээд тэгээд уран бүтээлч гэдэг шиг наацаа уран бүтээлч зөндөө байна Монгол яг. Оо тийм яг лейблийн артист гэдэг чинь. Тэсэс тэ. Тэгээ өөрөө уран бүтээлч тэр хүн өөрөө уран бүтээлч яг тийм хүмүүс уран бүтээлч гэж хэлэхээр би бол тестлмэй санагдав байхгүй. Яг урнаар чи яг юу бүтээч юу гэж тэ. Нүрэ чинь гэхдээ өөр амир үдцэн үгүй шүү дээ. Тийм чи нүрэ чинь нэг хүн бодцсон байна. Чи хүн ингэж дуул гэдгээр нь дуулж шүү дээ. Тэгээ үг чинь чэнийх биш. Ай чинь ч чэнийх биш. Клип чи өөрөө чи яг юу хийгээд рекламанд тоглохыгоо би одоо чинь уран бүтээл гэж хийж хэлэхгүй шүү дээ. Очоо би зүгээр ингээд зогсож байгаа тийм. Тэгтээ рекламны өнгө мөнгө тэр үг мөгийн хөтлөмс хийсэн шүү дээ. Ингээд хэлчихэж байгаа шүү дээ. Тэрийг би уран бүтээл гэж хэлэхгүй. Тэгмээ тэр хүмүүс яг адилхан юм хийж байгаа настай зэрэгцээд. Тэгвэл Монголд ийм байгаа хүмүүс уран бүтээлч. Voice төрүүлээд ч юм уу voice орсон хүмүүс өөрсдөө уран бүтээлч гэж ярьдаг айгүй. Би тэрийг бүрээ гайхаад байдаг байхгүй юу. Тэр ч одоо яг сонирхогчдын төвшнөөс явсаар хагаад хүмүүсийн одоо сандлаар хүлэн зөвшөөрөгдөөд уран бүтээл хийх замлаа эхлүүлж байна л гэсэн үг шээ шүү дээ. Тэнгүүд тэрэн дээр аль хэдийн нэтэ би баг ийм хоёр удаа орцсон дуучин. Тэр бол бас жоохон тийм сонинд. Тэр жинхнэр асуудал Instagram дээр ингээд voice show-ны тэдэн оны ялагч үг gives a fuck яг энэ. Гэтэ энийг битээ хасаараа заяа. Бүр жинхнэр тэр нөхдүүд хэлэх хэрэгтэй. Айгуу сонин. Одоо шин нэг show-нда зүгдэж амьдрна гэж айгуу сонин байхгүй. Би одоо юу кий? Гүүдийг дуулсан дуучин гэж бичих юм хаашаа ардэн айгуу өрөвдөлтэй байгаа шүү дээ тэр хүмүүс тий. Гэт тэр ингээд нэг юм voice гэдэг title-тай ингээд зүгддэг. Voice гэдэг title-а уртаа барьдаг. Арман битээр гих ихэд ингээд яг бодитор бол урд халаад хүмүүс voice-ийн дуучтай байдаг юм. Бүх газар халаад хүмүүс. Наадам дээр бүх газар. Яг бодит жишээ шүү дээ тэр хүмүүс дөрмжилж байгаа юм шиг захиалгын тийм биш. Тэг халангуут юу гэж ядах хэрэг voice show-ны шилдэг оролцогч гэж зарлж байгаа юм тий. Тэг хэдэн жил тэгж зарлуулах вэ гэдэг нэг асуудал байхгүй. Чам 4 жил байсан хөшөө нэг дуу хийчих болох хүмүүс so weird тий. Тэгэхээр миний зүгээр ягаад ингээд одоо зүгээр жоохон бохирдлттай юм шиг яриад байгаа шалтгаан тийм хүмүүс Монголын урлагт гол нь хувь нэмэр оруулахгүй. Тэгэхэд хаал бол ацлаа. Тэгсэн ирнэ эсэргээрээ бид нар энд асуу дотор байгаа. Тэгвэл эсэргээрээ нөгөө нэг хийдэг залуучууд нь биш тий. Чихнэр хөгжмөө өөрөө хийсэн, клип өөрөө хийсэн, аяа өөрөө хийсэн. Мондог продюсерууд флаг хүртэл сууж байгаа тий. Тийм хүмүүсийн оронд нөгөө нөхдүүд нь орж ирэнгөө тий. Давхар бидний нэгсэн доо жинхнэрийн арманы хэлдэг шиг хотнос бодацлж байгаа. Энэ бол жинхэнэ жинхнэр асуудал мөн үгүй юм уу? Ну тийм байл ах л та. Тэгэж уран бүтээлч за уран юм байна те voice-ийн тэр нэг хүн. Бүтээл л хийхгүй байгаа шүү дээ. Бүтээл хийхгүй байгаа. Тэр уран дуучин гэж хэлж байл. Тийм хамцгад бас байт юм байна. Жинхнэрээ юм хиймээр одоо хүн байж та нэг хүн. Жинхнэрээ юм хиймээр байгаа хүн бол даашаа шиг ингээд дарханд ингээд балкон дээр ингээд зогсож байхдаа шууд гитар дээр ингээд дараад эрдэнэттэй өөчий чинь нэр ингээд дуучин. А ямар хүмүүс тэмцээнд ордог вэ гэхээр шүү дээ. Амархан аргаар од болчих гэж их хүмүүс боддог. Яг үнэн шүү. Яг энэ үнэн бодол. Тийм айгүй олон тийм бодол байгаа. Өөдөө л харин тийм хүмүүс нөгөө нэг тийм нэг хүсдэг зүйл байгаа шүү дээ. Танигдах. Тийм. Хинч биш байснаас нэг ингээд харагдчихий гэдэг чинь нэг тийм хялбар аргаал. Тийм. Би voice star ч юм уу YouTube дээр Eminem бол од боллоо. Тийм. Арма voice star бол одоо үглээл тийм. No like яг тийм Хинаасаа телевизэн тийм ингээд за мундаг тийм бэкграундтай тэмцээн байсан гэсэн тэнд үглж байгаа артист гингүүд надад амар сонь сайн. Би нэг юм аягүй гахаад байдаг. Тэр үглж байгаа хүмүүс чинь хүний үгийг ингээд үглээд байгаа шүү дээ. Тэр хүмүүс ингээд гайхаад ингээд дахин шүтээд үглэх чинь аягүй амархан юм. Зүгээр үг бичих аягүй хэцүү шүү дээ. Сайн үгчих. Тэг үглэх амархан жоохон хөтч ингээд дагав үглэж чадчих шүү дээ. Ямар ч дуг. Тэг тэрийг авиас гэж бүр хараад байгааг бол би бүр ойлгохгүй. Тэр бол авиас бол бүр огт биш дээ. Тэр шүү дээ. Тэгэхээр яг уран бүтээлч солонгос хэл мэдгүй солонгосоор үглдэв. Тийм. Би Big Bang-ийн дууг дагаж үглэж байсан тийм. Тэгээд ямар нэгэн дууны шоунд орно гэсэн үг байна. Тэгэхээр дууны шоунд хэрвээ тэр хүн орох тийм сэтгэл зүйтэй байгаа гэдэг хүн бол тэр хүн бол уран бүтээлч болохгүй юм болж таарч байгаа шүүд. Уран бүтээлч хүн бол зааж би ямар хүнтэй уулз бол ай хийлэгчдэг бол за нэг хоёр үг бичээд үзье тий гэдэг юм. Тэр бол яг чинь хүн тэр байдлаар уран бүтээлч болох замлаач таар. Төрөний хэлсэн талдархайлтууд дээр нэмээд бас хүлээлт нэлийн том хэсэг нь болоо. Үнэхээр чи уран бүтээгээд байгаа бол хүн хүлээх болоо. Тийм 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 яг үнэ. Тэрний хэрвээ чам зуурсан. Шинд үзээ байхаа
Цагцан бог дахаа шинэ дүүзээ армаа хизээ шинэ дүүгээ гээд хүн ихэд ивэл хүлээлт байгаад шүү. Тэгэхээр яг чамаа үнхээр креатив буюу уран бүтээлч байгаад юм гэж бас нэг илэрхийлж байна. Би бол тэгж л яадаг. Жишээ зарим хүмүүсийг би пик дээрээс битгий цаашлаасаа гэж боддог. Гараа явчаасаа. Тэ одоо би хүнээсээ пик дээрээс оргил үеэс өөрийнхөө амжилтын одоо би эндээс унахыг чаармааргүй байна. Франко шиг юм. Унахыг чаармааргүй байна. Эсвэл өөрчлөлтийг чаармааргүй байна. Тэгсэн мэтхэн нөө сонсогчийн хувийн фэнил хүсэж шүү дээ. Тэгэхээр хүлээлтгүй болох мөрчүүд байгаа шүү дээ. Тэгэхээр хүлээлттэй байгаа нь гэдэг чинь чинийх зөксөлтгүй одоо уран л яваад байна гэсэн үг болоод би өөртөө тодорхойлж байна. Тэгтээ наач юм бол гоё тодорхойлж байна. Хүлээлттэй байгаа тохиолдолд. Надад бол нэг ингэ санагдаад яг хиймэр байгаа юм аа. Мас ч гэсэн дуртай байхаар л хангалттай сайн хийчихэл болчих жоо. Тийм нөгөө баланс тийм. Юу нэг яг баланслахгүй тий. Гэхдээ тэр мас хүлэн зөвшөөр чадахгүй хэмжээний мэдрэмжийг гаргацсан л байх юм бол тэгэл дацсэтлэх. Тэгэл destiny to be superstar. Суперстар болох юм чинь тэр л байгаа байхгүй тий. Тэгээ эцсийн эс жадаж дургуй юм а хийх байх юм шин. Үнэ. Тий тий. Дургуй дуугаад болохгүй. Хоёр BPM өрөөд бийтэй сонсож байгаад үгээ бичиж айдиагаа олдгоо. Эсвэл яг ингээд нэг сэдв орж ирэн штэ. Тэгснэ I need in kind of music on this shit гэдэг. Яг ийм ай ингэж юм энд нь ингэж оруулал ийм пиано дуурах гэдэг ч юм уу. Тэгж тоёр аль талын барьж яаж композитор дуурах дуртасаа. Тийм эхлээд ай сонсдیں۔ Дандаа эхлээд ай сонс. Рэпруудын нэг дутагдал нь юу яадаг вэ? Бичсэн маш та 16 тий. Тэргээ юун дээр чамаг наах гад байдаг дутагдалтай. Тэгвэл заримдаа яг тэр verse, яг тэр айн дээр л is the best. Best юм байж таардаг. Миний бодлоор тий. Хамгийн сайн рэпрууд бол яг үгээ бичээсээ гадна хамгийн сайн дууралтаа сонгосон байна. Тий, яг I am better style юм шиг байна. Тэр нэг айвих mashup уу таардаг шүү дээ. Ингээд рэпруудын Biggie, Eminem хоёрын нэг дуун дээр. Over verse тий, not another verse. Doesn't make any sense шүү дээ. Тэр бүр хизээч гоё, хизээч гоё сонсогддог шүү дээ. Never. Жишээ нь Eminem гэхэл ингээл crazy гэхэл ингээл хэдэг. Надад бол жишээ нь Eminem Infinite гэдэг цомог хамгийн гоё сонсогддог байхгүй юу? Хамгийн анхных нь cassette. Тэр аймар тий. Тий, бүр ёо тэрний тэр wordplay тэр яг нөгөө hungry мөнгөтэй олчих юмсан гэдэг үеийн яг тэр нөгөө нэг зовлонгоо тоочж байгаа нөхөр чинь. Тэнгүүд нөгөө нэг миний төрөний ярьсан юм чи аймар эсрэг тесрэг олчиж байгаа юм шиг те би тэр үеийнх нь эмэн эм дуртай гингүүд нөгөө нэг real юм шиг юм fake юм шиг гэдэг яриа л цаг олчиж байгаа айгу хэцүү одоо шин real slim shit шүү дээ тан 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 тана I repeat will the real slim shady please stand up тэр битнес өөр битэн дээр байсан бол хайрын юм шүү дээ яг тэр битэн дээр амсд юм шиг яасан шээрээ тэр их that's why it's the best song you know яг it's the best song. Америкийн дээр нэг гоё юм нь юу те? Тухайн орн бүс нутгийн рэпийнх нь нэг ялгаанууд байж идэг. Тэр аймар те. Түүх мөхтэй холбоотойгоор арай өөр үг ашигладаг, арай өөр раймтай, арай өөр флоутай, арай өөр битэндээ. Одоо жишээ нь drill гээл гараад ирлээ. Арай Нью-Йорк тал руу. Тэ. Тэгээд болло би энэ дуустал нь ярьж чадахгүй учраас мэдхгүй юм ярих гэж байна. Яг зөв биз дээ. Тэгээд англи чудаас л авсан юм л да тэр хэлийг бол. Хамгийн гоё хот тал. Web wise New York миний хувьд би угаасаа East Side хамгийн гоё нь Атланта Outcast байдаг учраас. Оо Outcast дуртай аа тий. Тэгвэл яалцсан анхнаасаа East гэл яа. За за. Common тий. Kanye. Би Chicago яа тэгэл надад угаасаа яг тэр нөгөө нэг бичж байгаа нээр чухал санагддаг болохоор яг lyrical хүмүүс тэмдэглэдэг санагдаад байсан шүү дээ. Most Def Chance the Rapper. Chance the Rapper. Oh my god, Chance. Chance. Тэгэл ёо ингэ л тэгэл нөгөө нэг амир юу яд гэх юм бэлээ. Shy Town чинь өөрөөсөө нөгөө нэг тийм urban poetry нээр хөгжцсэн. Stage дээр те гараад poetry-га уншингаа rap хийж байгаа юм шиг. Тэр чинь яг нөгөө culture байхгүй тий. Тэгэнгүүт нөө тэр Чикагогийн хөгжмийнх нь онцлог нь тэр байна гэдээ ингээд нэг юм бариад авч штэ. Тархны хөгжим ямар байх юм? Одоо мих захгүйг сонсонгод энд архны хөгжим штэ гэдэг. Тийм. Сүүлд магадгүй түүхэн бичигч магадгүй те. Тийм штэ. Анхны дархны репрут гэж. Гэхдээ дархны хөгжим гэж одоо баруу байдаг болох гэдэг нэг юм.
магадгүй. Эрдэнтий хөгжим хэр даваа жишээд ахны хэр вандай бооч юм шиг мэт. Тий. Даалт мод байхгүй ч дархан миний кайл хийгээд мэхцэхгүй амар гоё хэлсэн байдаг хэвхэвгүй. За. Шээт гэтэлхөр. Хотод тэгээд одоо яа гэсэн юм. Хотод айгу confusing байна. Хотод. Төв аймаг хөгжим. Аа. Бүгд ээ. Бара бүх хөгжмийн төв аймаг хөгжим. Гэхдээ тэгээд тэгтээ хотод бидтрийн үед бол жишээ нэг гэдэг үсэн шүү дээ. East Coast. Би 13 өгт. Зүүн жигүүрийн юм. Санжа хорол. Нөгөө баг дөрийн саут юм ашээ. Гэтэ юу яг Атлантикийн тэр гоё те. Дөрийн down south. Яг ингээд east west гэдэг амар алдчихсэн чинь хөөе наа хоёроос ч өөр газар байдгийг шүү дээ. Маш чангаар гинт гарч ирсэн. Тим учраас одоо ингээд хүмүүс дуртай хип хоп ярихад хүртэл Атлантаг ярихад хүртэл ерөөс нь нэг юм peace maker юм шүү дээ. Тайвныг ягт юм шиг эсвэл ингээд бүр өөр үндэс гаргаж бүр юмыг замхруулдаг юм шиг. Outcast тийн талаар яг хипхоп сонсдог хүмүүс, хипхоп судалдаг хүмүүс ярингууд яалцгүй бүгд төлөэн зөвшөөрдөг. Үнэхээр л яг East West гэл ш, тээ. Тэж ихтэй яалц. Авц best те. Хамгийн анхны Grammy-ийн оны шилдэг альбом те. Авч байгаа анхны хипхоп жанраас авч байгаа ш тэр чи. Андре 3000. Тэ. Тэр нэг тийм unique н тулцсан гарч ирэл хүмүүс энэ хүн одоо амар ингээл те мундаг юм яриад аюу амар их гэсэн чин гарч ирсэн юм. Thank you. Гэрчлэл орчтой. Congratulations. Thank you. Джейкол Грэмми аваагүй тад яадгүй жоохон тийм байдгүй. No, надад бол. Угаасаа респект ингээд хангалттай хүн болгоос авцсан болохоор. Ард түмний гав яадгүй. Ард түмний гав болохоор. Дээл нэг заавуулчгүй медаль авч иж авраг болох албагүй шүү дээ. Тийм үст дээ. Тэгэхээр медальгүй аврагал юм байна шүү дээ. Тэгээ Джейкол жишээ нь дуун дээр өөрө тэгдэн шүү дээ. They say Kendrick K-Dot is number one, Drake is two, and you're sitting on third. Тэргээд өөр ингээ дуун дээр бас яриа удаадаг шүү дээ. Тэгээ. Надад тэр нь бол жишээ нь Cole-ийн дуунуудынх нь онцлог нь гой санагдаад байдаг байхгүй юу? Тэгээ нөгөө чөлөөтэй өөрө илэрхийлж шүү дээ. Тэгээ би 3 гэж бодчихвол 3 л байя л та. Эсвэл би нэг бол нэг л байл та. Та нарын л шийдэх асуудал шүү дээ. Гिचдэг ч юм уу. Speeding number 1 хий. Миний number 1 чинь. Speeding top 5 хий. Top 5. Top 5. Yeah. This actually always interests. Миний хүч таа. Number 1 заяо. Big. За. Тэгээд хоёрт минийх most F. За okay. Most F. Тэг. Ясин бай. Ясин бай. Аимшигын хүн. Тэгээ 3-т болохоор яалтчгүй л бидрийг тухайн үед байлтанд агуулжсэн гэдэг нь 50 cent. Би аймар туртай. G unit бол бүр. Яалтчгүй тэр үед бид нар нөгөө инфлюенсд болсон хүмүүс юм багхгүй. Kendrick угаасаа байх нь тодорхой. Тэгээ Chance the rapper багхгүй. Yeah. Chance. Chance бол аймар гоё юм блэ. Арманых. Earl. Isaiah. Sweatshirt? Yeah. Isaiah Rashad? Yeah. It's quite passport. It's quite... Yeah, yeah. That's true, that's true. Yeah. I don't know. Mick Jenkins, Drake, fucking Chance. Tyler? Tyler, back. Mick Jenkins. Tyler is not a good rapper. He's a bad rapper. Yeah. Tyler is really bad rapper. Tyler, I Kanye is a really bad rapper, too. Yeah. Яа, би л авдаг чамтай наатам дээр ч санал нийлэхгүй байна. Их үеийн Kanye-гийн lyric flow чангалаа шүү дээ. Надад залхуу биш юм санагдаад. No, not really. Тэр нь ч гоё хэлдэг юм байгаараа. Kanye-гийн message аймар гоё. Through the wire гэд авсалт ороод үхэл хангалуулаад гимтснээ through the wire гэд дуу хийгээд тэгээд тэр нь ингээд хит болчтой. Гэтийн үнийг чи яаж lazy гэж хэлж болох юм бэ? Watch the Throne дээр харагддаг байхгүй юу? Jay-Z-ийн хажууд Kanye. А Jay-Z чинь угаасаа бүр words гэдэг юм чи. Тэгэн гот тэр level. Тэр чинь яг адилхан level дээр байгаа юм шүү дээ. Jay-Z бол бүр different type of breed гэхгүй юу? Тэр үн чинь Black Album-ыг бүр нэг ч үзэг цаас нийлүүлэхгүйгээр freestyle хийсээр байгаа дуусах зүг юм шүү дээ. Тгээ бодоод үзэнгүүт яаж тэрний хажууд Одоо чи Kanye бол чинь тухайн үед эхэндээ бол чи бүр гэ продюсер байсан шүү дээ. Beatmaker байсан юм биз дээ.
Тийм тэгэл та нар одоо ингээл excuse л тавиал штеп. Жохон lazy writing мэддэг байхгүй. Тэгэхээр кани яг producer wise яг artist wise бол хийстэ би гэсэн. Амар штеп. Artist wise ямар ч үгүй даа. Remix good music like but fucking awesome. Rapper wise ялангуяа late кани жохон өөрөө тэрийгээ тэгт анзаарч л та. Кани гэдэг. Тэр нь бол тийм ихэнх үеийн кани арай rapper талаас илүү сүүл рүү бол унсан нь угаасаа үнэн. Тэр илүү producing шинэ юм revolutionary юм руу амар хахаас. Life of Pablo бол тэгт бас л юм шигтэй яа дэшэрэс. Kanye, Pharrell, Nico эдгэр чинь ингээд яг ингээд hip hop scene-ийг ингээд game ганган гоё юм мэдрэмжтэй байж болно гэдгийг ойлголцсон шүү дээ. Баавгаа маавгаатай цамц өмссөн тэр нээр ганган байдаг ч юм уу те. Kanye-ийн influence бол маргаангүй л дээ. Амар тий. Та нар шивээсээ юу гэж боддог вэ? Топ 5 айлт л да. За минийх ба штэ. Айгүй олон өөрчлөгдсөн юм а. Би минийх тэгэл зөөр одоо ингээ одоо сонсож байгаа хүмүүстээс хамаард өөрчлөгдсөн шүүд. Тэгдгүй таад их. Айгүй. Армаг тэгдэг тийм байдаг. Байх байх. Тэгэнгөт би одоо сүүлд дахиад сонсон чинь. Би ч юм армаал гэж боддог штэ. Арман Бахтбек. Арман Бахтбек тэгээд Android 3000 бол амар. Яг legendary artist. Амар тий. Яг тэр lyricism бол амар crazy. Би бас GD амар гэж боддог. Lyrical байдлаараа. GID. GID. So good. Most Def. Most Def. Тэсвэл би бас хэнийг сонсоод ла. Амар lyrical гэвэл айгүй хэцэн тий. Of course Eminem. Freddie Gibbs. Yes. Freddie Gibbs амар. Тэгэхээр яг аим тэгэл ингээ ер нь гараад явчихад байдгийн. Би бол сүүлийн үе Danny Brown яг үндэ айгүй. Danny Brown гоё юм. Danny Brown бүр ялцчихо. Бүр crazy. Danger Moss хоёрыг бол бүр амар lyrical гэж бодод байна. Амар юм байна лээ. Санжагийн top 5 тэр юу гэдгийг. Би ер нь бол new school old school гэж хуваамаар байдаг. За тэгтээ хуваахгүй гэвэл минийх гайгүй тодорхой. Мэдээж Biggie байгаа. Тэгээ Lil Wayne байна. Хоёр. Lil Wayne. Lil Wayne бол пүү нэр тэр бурхныг мартсан байж тээ. Тэр хүний үг бол A$AP Rocky байна. Гуравт орж байна. За дөрөвт бол би Q-Tip Rakim хоёрыг гарч орж болохоор нэг байна даа. Би Q-Tip таймер дуртай шүү дээ. Би тэр vibe-ийг чамаас үгүй сайн авдаг. Q-Tip-ийн vibe. Q-Tip Rakim хоёрыг бол би тэр хоёр гэдэгт яг тийм оо lyrical төвшөнд бол шалонда хоёр хүн. Гэхдээ зүгээр нэг өөрийнх нь топ 5-д оруулах та нэг хэрвээ чи lyric гэвэл би Rakim-ийг оруулж ирэнгүтэй. Хэрвээ чи ингээд уран бүтээлийнхэн үү те, vibe-ийнхэн үү гэх юм бол Q-Tip-ийг татлаа. Тэгээд 5-тхаа бол би яг үндэ нэрлэж чадахгүй айгүй олон хүн байна. Тэгээд зөндөөл нэрлэж мэдэх. Би GID-г хасаад Kendrick-ийг авлаа. Ер нь бол Kendrick-ийг бүр ямар ч тохиолдолд авахгүй болохгүй юм таарах. Тийм яа ч. Тэгвэл ингээд нүгэл хийцэн сагтаад. Харин тийш. Most Def-ийн гоё юм нэг альбом болгоно. Bismillah Rahman Rahim гэж эхэлдэг нь тэр л надад аянгой сагтдаг. Үгүй нэг тийм багтаасан юмс. Тийм. Та гэхдээ Nas Messi гэрн оруулдаг юм байна те. Nas амар дуртай. Гэхдээ Nas-ийн Illmatic гэдэг цомог л гоё байсан. Тэргээрээ л үлдсэн. Тийм Illmatic бол гэхдээ үгүй. Тэр хүн бол зүгээр л яг lyrical хүн. Тэр хүн хийдүү хийдгүү те нэг баг мелодитэй юм баг хийдгүү шүү дээ удалч хүн. Тийм сонь те Jay-Z байсан гэ те. Тэгвэл бид нар яг Jay-Z дуралц сонсдог биш л байхгүй юу? Би бол би бол амар East гэж яВДг мөртлөө Jay-Z яг бас мэдэрч чаддгүй. Би Kendrick-ийг бас сайн мэдэрч чаддгүй. Гэтэ Money Trees гэдэг дууг сонсоод бол зүр яг би бус дуунуудын зөндөө дуунуудын мэднэ л дээ. Гэтэ Money Trees дээр ёо гэжсэна J-Rock тэр дууг зүгээр аваавцсан байхгүй юу? Тийм. Бас амар. Бараг Kendrick-ийг дарцсан шүү. Миний хувьд бол тэрэн дээрх J-Rock-ийн flow бол бас one of the best. Everyday I'm hustling. Тэ пузичин дээрэм дүнгүүтээ футлокер хаанад яг зааж өгнө энэ гэж. Тэр одоо яадаг юм бэ те тийм ээ. Шивээсээ гэрн юу гэж бол. Яа би харамсаад байгаа шүү дээ. Би одоо мөнгөтэй болохоор бүгдийг арилгах бол гарын дээр байгаа. Арилгах хөөсөн бол яах гэж хэлсэн. Ано гэс ам stupid man. Хард. Тайм шүү те. Ийм хүний мөрөн дээр бас юм гэдэг тэрийг арилгах гад идүүлэж. Үгүй арилгахгүй нөөс зүгээр яг өнгөө өөрчлөөл хэлбэр нь байж лах юм чинь. Харин арилгах бол тас нэг сэнс. Би ганцаар шивээс юм штэ. Тэгээ ухаарлаар тань бүгсэн дээр нэг байдаг штэ. Тэр юм бүгсэн дээр л газар алах.
Enter here гэв. Yeah. Not the way out. Заварсан. Шивс. Би бол чинь яг нөгөө хэдийнхээ шивс хийлгэж байгааг хараад огшоод хийлгэсэн. Айплод хийлгэсэн гэсэн үг. Даагцсан гэсэн үг. Тийм. Тэгээд би тойрхон настай байсан. Тэгээд тэгээ одоо бол би зүгээр нэг амар уух гэд харамсаад идэг юм байхгүй. Гэхдээ хэрвээ ахаад надад сонголт ирэх юм бол би анханаас нь шивээсгүй байхыг сонгох байсан л гэж. Их бүр ингээл яа ингээл гарахаас хичээт юм ингээд идэх юм бол байхгүй. Шивээс бол дуртай үндэ дуртай л байдаг бах. Би бол яг гүн утхыг нь ойлгож амжаагүй л шивээстэй болцсон. Яа чи тэгээд одоо ингээд бүх шивээсээ дээ аялах гэж байгаа юм уу те? Тэг. Юу нэл чаддаг газар нь очиж байгаа. Би энэ дарилгуулж үзсэн л дээ. Чалахгүй л. Био болохоор айгуул сонь яг шивээс нь бүр амар хайртай. Амар туртай. Тэгээд тийм болох го юм биш баяра. Тэгээд тэгж боддtiin хипхоп хөгжмийн нэг бас нэг амар чухал сегмент нь шивээс. Тэгээд тухайн үнийг илэрхийлдэг нэг тийм бас нэг сонио зүйл юм болов уу гэж шинэ гэж бодоо. Миний асуудал болохоор би this nice. Би асуудал нь зүгээр тест өөрийнхөө тест шүү дээ тэр хангалттай хөгжөөгөө багт хэлчихсэн байхгүй. Тэг үнэхээр гоё юм хэлчихсэн одоо come on тэ. Өөрөстэйсэн. Өчнө танаас. Гэхдээ алдаа гэж юусэн шивээсэн дэр байдгүй юм шиг. Би яг тэгж боддог байсан чи нэг хүн айгүй гоёор ингэж тайлбарсан байхгүй. Шивээс утгатай байх албагүй. Зүгээр яг тэр мөч тэр цаг хугацааны үед байсан чамаг сануулдаг зүйл гэж нэг хүн тайлбарлах надад амар make sense болсон байхгүй. Яг би чиний үе тэнэг шивээс хэлсэн биш. Окей. This is the dumb face of my face. Гэхдээ хараад тэрийг ингээд амар их хөөрхөн юу игээд одоо хөөрхөн санагдаа тий. Оо энэ үе армаа бас төөрхөн бодож явсан шүү гэдэг. Хөөхтэй байж тий. Ингээд харуул бас гоё гэж нэг хүн тайлбарласан. That makes sense. Гэтэл би ахиж ийлээгүй. Миний шинэ одоо шивээсний алдаа болж шинэ энэ шүү. Bang bang гэж бичсэн юм шүү дээ. Боёо. Боо тэгснэ бууцснаа bang bang гэсэн. Бүр яг хэнийг жоклоо даа. Тийм үстэй өөр. Гэхдээ ямар ч боогүй газар юу. Тэгээ боогүй газар бүр тий bang bang гэсэн. Тэгээд гэхдээ би боддог байхгүй юу. Энэ яг нөө дурсан ч амар precious гэдэг. Тэр утгаараа яг биш юмсан таамаар дуртай. Зээ зээ тэгээд ерөнхийдөө яриа минь өндөрлөлт өгч чинь. Тэгээ манай нэвтрүүлгийн main sponsor Sprite Heat Happens Stay Cool гэдэг өрөөтгаар энэ намар та бүхнийхээ хамгийн ойрын дэлгүүрүүд таа. Гүрж байгаа тэгээд Sprite маань байна. Урлагийн ослын айныг маань бас дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэн Sprite жигжүг яг одоо жигжүгийн студиэс явж байгаа. Жигжүг M Music гэх мэт энэ нэрийн хамтралуудыг бас энэ намар нэлээд арах болов. Тэгээд манай одоо уран бүтээлч хүмүүст маань бас одоо цааш цааш үйл ажиллагаагаараа угаасаа ийм бидний түрүү ярьсан асуудлуудыг маш нэн чиглүүлэх салхийг зөв тийш чиглүүлэх энэ ажлууд удахгүй явах бах. Тэгээд анхаарал тавьж сонсч байгаа хүмүүстээ баярлалаа. Өнөөдрийн явдлыг бүлээн авсч ирсэн Цагаан Богд Арман хоёртой баярлалаа. Цаашдынх нь уран бүтээлд галыг хүсье. Ус байх биш юм лээ. Тэр пог нэг амар юм ярьжсэн чинь. Тэр квотын санаа би дараагийн нугаар дээр хэлээ нэг амар квот биш. Тэгээд одоо best of luck, luck ч юм уу те. Whatever it's all fire, whatever. Тэгээд одоо тийм юм уу бас тэгэл тааралдах үст те. Тий. Тааралдах гох. Би одоо гээс гарах байл болгож байгаа. Дараагийн дугаар дээр дараагийн артистуудтай хөгжмийн ертөнцийг тойрсон тойрсон асуудлаар улаан бал бишлээ. Манай хэлтрүүлэгч юу лээ. За тэгээд M Music podcast-ийнхаа дараагийн дугаараар уулзтлаа баярлалаа. Speedy Sanjay хоёр байла. Peace out. Till next time. Yeah, see you next time.